TikTok төрүүлэг маань хэлж байна. Та бүхэнд л өвлийн мэндийг хүргэе. Өвлөлт замстай тий. Зүг би сар хүрэх. Намрын яд сар морч биш л дээ. Энэ доктор ер нь жоохон өвлөл юм. Тий. Өвлөл өвлийн оо мэндийг хүргэе. Өдөр цас орсон анхны өдрөө. Тэгээ өнөөдөр маань хөтлөгчд бол 200 хүмүүс ивэл за Габи бүгд дээр мэдж байгаа. Амбатар гэдэг. За Хенрис ирсэн байна. Халиун тий. Тий, ер нь бол халиун. Би одоо артист нэр Хэнэ. А тий. Ер нь юм юм таадаг байна. Тий. Ану ууж ирсэн байна. Үжин гэхүү ану гэдэг юм. Үжнээл идэм дөө. Үжнээл. Артист нэр нь үжнээ. Өмнө нь хоп болохгүй. Оогийг бол оогийн өмнө маань хөтлөхний орсон шүү дээ. Нэг удаа орсон. Тийм баа. Тэгээд өнөөдрийн сэдвэн маань яг хөө сүүлийн үед бүр яг Urban Talk-ны чөлөөт байдлаа алдчихад байна гэдэг тийм комментс амар их ирж байгаа. Тэгээд өнөөдрөөс манай найзууд ирсэн байна. Ихэнх нь бол манай найзууд. Тэгээд юу байна? Шинэ зөвхөн. Юу хэрч хэвчээ. Тэгээд Чокогийн төлөөлөл манай Ууги бол Чоког ажилладаг. Бас Амигогоос ажилладаг. Тэр хүмүүс мэднэ. Тэгээ Чокогийн бас энэ жил 5 жил явсан уу? 6 жил. 6 жил явсан байна. Манай муурт ажилласан юм шүү дээ. Муурта? Муурч одоо муурч тавтай гэж хүний хар хийдэг сүглээ. Мэдгүй орс надаас хэвшин. Гуцгаарсан л. Мөчтэй юм уу те? Бараг амрагийн үе. Дэврад амрагийн. Ану кино тоглосон байсан те? Мм. Тэгээ юу нэг анх нь юу хийдэг хүмүүс сошиал медиа дээр яг юу хийд юм бол яас мэдэхгүй л тээ. Аа яг би болохоор аль биесээр бол Choco Club-ийн менежер. Тийм тэгээд Cartela-гийн хамтлагт дуулдаг. Оо тийм үү. Тийм дуулдаг. За ер нь урлагт гар дүрээгүй юм чи баг байхгүй л байна да. Тийм ямар сайндаа кинонд бас тоглолчлоо. Магаш киноны манилт олон. Тийм тэгээл амар гоё багтай. Ер нь ингээл Choco-да ер нь мань хитний энэ ийм гоё баг байхгүйсэн бол бас хэцүү үеч магадгүй. Захирлын хажууд ингэж ярихгүй бол болохгүй. Ингээсээ салны бүгдчихгүй. Юм яач битгүй. Яриад тэгэж. Тэгтээ бодгоо гэдэгс манайх цагтай л болчих шиг. Өнөө нэг хоногийн өмнө ордог. Тэгээд хэл. Цагтай бодгоо гэж боом шүү. Энэ мундаг юм. Тэгэхээр өөрөө ажилладаг. Чи хооч өөрөөс чогод ажилладаг. Тийм би чинь 10 20 он хүртлээ. Нөгөөний хөл 20 хүртлээ байсан шүү дээ. Тэгээ ажиллаж байгаа хэрэгсэ. Тэгээ чогог зарим хүмүүс мэддэггүй байх зүгээр. Ковидос өмнө бол чогог өөрөө дэлгэцтэй байж байгаа. Одоо л ковидын дээр маань би тэр тийм хоогийн зэрэг. Йоо! Тэгээ намайг ямар энэ дөөгийн зэрэглээ. За халиун бас яг бас юу гэдэг вэ гэдэг хүмүүс бас ирж байгаа л та. Би YouTube channelтай ингээ миний YouTube channel-ыг ороод ингээ subscribe хийгээрээ. Тэгээд саний артист нэрээ харуулсан тэгээд артист. Тэгээд ер нь бол makeup artist баг 10 жил хийлээ. Тэгээд одоо ер нь бол ядарч байна. Гэтэ одоо өөр олон цолоо юм хиймээр байна тий. Бүх амар олон хиймээр байна. Тий. Бүх жижигдгэр хийдсэн. Насаа илгэв штэ. За Габи бол бүгд тэ мэддэж байгаа төрөл бүр яав штэ. Сүүлд манай Санжагийн компанид бас давхар байгаа тий. Тий. Тэнд юу ч байлаа. Санжагийн компанид юу видео мейкерээ тэгээд борлуулалт. Тэгээд яг гоо тэгээд давхар маркетинг менеж хийх юм дэр хийх. За, клабын яг клабын сэдвүүрөө буцаад орё гэж бодож байна. Тэгээд одоо Ууги маань Choco 6 жил болчихоо. Үгүй. Үгүй, 5 жил болчихоо. Тийм, үгүй яг юу. Choco клуб нь өөрөө 6 жил. Тийм, клуб нь өөрөө 6 жил болчихоо. Мэдээж өмнө нөгөө нэг анх үүсгэн байгуулсан. Тэгээд энэ хүмүүс мэдээж байгаа. Анх үүсгэн байгуулад үйл ажиллагааг хөрвчсэн хүмүүс байгаа. Бид нар ковидын ерөөхдөө төгсгөлийн үед авсан. Choco авсан. Яг го компани өөрөө нөгөө компани байгуулалт бидний компани байгуулагдсанаа харин 6 жил болж байгаа. Амигогийн хамгийн анхны салбар нэгдэд одоогөр бол бид Амиго Food House, Амиго Drink House, Амиго VIP House, Choco Club гээд тэгээ сая хэдхэн оны өмнөөс Foxy Beer House гээд одоогөр яг үйл ажиллагаа болж байгаа 6 салбартай болж байна. Тэгээд компани 6 жил болон
Choco Club-ийн 6 жил болж байгаа тохиолдолд сая бид нар 10 сараас эхлээд ерөөхдөө бүх салбаруудаараа 6 жил яваа. Ийгэл ер нь шовтрох тийш анч юм да. Шовтрох тийшээ анч гэна. Гэдэг нь 6 жилийн ойн баяр нь шовтрох тийш анч. Үйл ажиллагаанууд нь цааш хөргөжлөөд байна уу? Аа. Одоо ингээд клабууд шууд л асуулт да. Ингээд нэг юм захирлууд нь солигдох юм зарим клуб өдр ямар харагдаад шүү дээ. Одоо жишээ танах төр жишээ нь одоо чи захирал нь болоод одоо 2-3 жил болчих шүү дээ. Өмнө Чоко ч бас өөр эзэнтэй байсан. Өмнө нь ахаад нэг өөр эзэнтэй байсан. Зарим нь бол ингээд нэг хэмлэр зүгээр яваад шиг харагдах. Зарим нь бол ингээд солигдоод ах юм. Мэдхгүй одоо босд клуб нь яад юм. Тэгвээ манайх тэгээд байж ах хөлмүүдээ одоо ирэх биш тэгээд нэг ахтар солигдчихгүй л юм. Одоо чи Чоко руу яа. Просто бослог гаргаад үлдчихсэн байх. Яг ямар ч юм яа. Манай доо. Манай ер нь янз янз шүү дээ. Яг тийм тэр насны гэсэн юм. Гэхдээ яг хаад ерөөхдөө нэг 25-аас дийлэнх нэг 25-аас 30 насныхан хөвчлөө орж ийн. 30-аас нэш орж ийн. 30-аас нэш орж орж. Аа. 30-аас дэш 40-аас дэш орж. 30-аас дэш ихээр дандаа юм эргэтэн юм ороод нь. Аа, ялгаагүй. Тэр их эргэтэй. Гэхдээ ер нь одоо яг чи промотер юу гэж хэлдэг. Одоо яг клабуудад яг тийм ажиглагддаг. За яг охтууд нь бол 20-ийдтэй тий. Өртөө дүнгийн тедрэгээ дагаад залуучууд нь одоо гингүүд дандаа юм 30 мууч гарсан тийм хүмүүс орж ирж байна уу? Орж ирж байна шүү дээ. Орж ирж шүү дээ. Чи яагаад тэгээд байна шүү? Би шүү дээ. Яг л гэж хэлсэн чинь. Би юу яа. Өөрөө яриач. Би чи тэр чинь бол яг миний амжилт байхгүй юу? Аха. Гэтэ ер нь яг октодод байгаа хүмүүс ороод байгаа шүү дээ. Октод яа? Ян зэн зөө октодод тавьж байгаа хүмүүс энэ байна шүү дээ. Яг одоо би чи бол ер нь одоо ингэж за нэг юм нэг клабын ертөнцид нэг 10 хэдэн жил өгдөө байсан хэвчээ. Ер нь хэдэн нэг орж ирж байгаа хүмүүс нэг гурван төрөл байна гэж үзээд байгаа юм л да. Аа зүгээр бүжиглэж байгаа. Аа эсвэл алкохол зүгээр уухж байгаа. Аа эсвэл ямар нэгэн байдлаар одоо нэг эрэгтэй ч юм уу эмэгтэй ч юм уу найрах ч юм уу тиймэрхүү байдлаар ер нь нэг гурван төрөл байна. Хэлийн үрэгээ тэлж байгаа. Хэлийн үрэгээ тэлж байгаа нэг гурван төрөл. Хэлийн үрэгээ тэлж чаддаг. Хэлийн үрэгээ тэлж чаддаг. Тэгээд талтай бол талын чинь. Баг чокогийн реклам болж исэн чи хамаагүй нөгөө нэг баар баг хийдэг юм шиг ярьчих болохгүй шүү дээ. Окей. Чокогийн яг ч ус реклам биш шүү дээ. Окей, окей. Хүмүүс яа гэж тэр гэдэг. Клабын соёл гэл. Одоо ингэ хүмүүс болсон клабын соёл гэдэг. Соёл, соёл, соёл. Соёлтой одоо залуучууд соёлтой боллоо гэдэг. Яг тэр нь юу юм бэ үгүй? Тэгээ яг аль талаас нь харахыг хэлэхэд ер нь бол клубын соёл гэвэл хэрэглээний соёл мэдээж нэгдүгээр дээ байгаа. Хоёрдугаар хэлжинд хөгжмийн соёл, хөгжмийн боловсрал одоо өнөөдрөө сая юу хэрэгдэж байна шүү дээ. Боловсралтын талаар ярьдагсан. Сэргэлэнгээ залуугийн асуудал байсан тийм. Хил уусан дээр хилтэйг нь боловсралтай гэж хэлэх үе яах вэ хөө. Тэгэхээр одоо юу гэдэг ихтэй уугаад гарч байгаа үнийг бас соёлтой шавуутсан гэж үзэх үү эсвэл гоё хөгжмөнд сонсоод гарч байгаа хүнийг соёлтой гэж үзэх үү. Тэгэхээр ер нь бол бусад хүмүүс төр асуудал чирэгдэл үүсэхгүй байх нь соёлтой гэж үзэх байх. Нэг хэсэгч нэг хотын соёл маяг гэлээ яриад байдгийсэн шүү дээ. Тэгэхээр би наадад энэ би яаж хэлэх энэ гэж боддог байхгүй. Хотын соёл байна уу, хөдөөний соёл байна уу зүгээр тэр чинь хүн хүний хүмүүжил болчих жоохгүй. Ер нь бол зүгээр аль аль талдаа жишээ нь одоо хотын соёл гэхэлэр одоо хөдөө зүгээр соёлгүй байж бол одоо нэг өрөөс хэл аль болчих жоохгүй. Тэгэхээр ер нь бол хүн зүгээр нэг яг нэг Япон философи шиг зүгээр хүн нэг нэгэндээ зүгээр хай болохгүй хөгөө аяхгүй тэр одоо зөвсөлтөө машинэд ятчих чинь тэр мээр хамаагүй тэгэл зүгээр хүн үндэ гаа болохгүй байх чинь тэр чинь соёл болчих жоохгүй. Энэс хотын соёл хөдөөний соёл гэдэг нэг ялах нь бас нэг өрөөс хэл юм болов гэж боддог. Тийм бусад цадаа болохгүй амьдрахгүй. Хүнд гаа болохгүй. Яг го ганц ялгаа байгаа. Нэг ялгаа нь хот өөрөө нөгөө хүний төвлөрөл ихтэй. Тэгэхээр хүний төвлөрөл ихтэй болохоор тэр олон хүн нэг нэгэндээ садаа байх болохгүй байх нь одоо үгтэй нөгөө хөдөө орон нутгад арай жоон сэргэжлэгтэй газараас илүү юм шаардтал хөөрөг нөгөө нэг хянах гэдэг тийм гэж л бодож байна. Халин мэйкап артистаар баг 7 8 10 жил ажилласан гэж чинь тийм. Тэгээ одоо YouTube хийдэг болж байгаа юм тийм. Одоо яг ингээд YouTuber болохын одоо яг яагаад YouTuber болсон юм бэ? Би яг яагаад YouTube хийчихсэн юм бэ? Би нүг эдээч өгчч магадгүй гэж боддог хүн. Тэгэхээр үхэхээс өмнө би юу үлдээж яана гэж бодсон байхгүй юу? Тэгээд би ингээд одоо доод үйдээ ч юм уу те ингээл ямар нэгэн мэдээлэл яг үн цэнтэй зүйл үлдээхийг хүссэн. Тэгээд миний YouTube бичлэгүүд дандаа тийм судалгаан дээр суурилсан одоо тийм ер нь орчуулгын хэмнүүд байгаа.
Гэхдээ ингээд сэтгэл зүй яаж одоо гутралаас гарах вэ? Худлаа ярьж байгаа хүнийг хэрхэн байрлах вэ? Тэ та найз чинь токсик байвал яаж токсик хүнийг мэдэх вэ? Тэ тиймэрхүү юмнуудыг ер нь бол хийж ярьдаг. Тэгэхээр ер нь хүн хэрэг болох зүйлсийг ер нь ярьдаг. Одоо өөрийнхөө амьдралын тухай ч юм уу эсвэл влог тиймэрхүү байдлаар хөтлөж явдаггүй. Зүгээр яг л ном шиг яг цахим ном гэхдээ бичлэгтэй гой сонирхолтой ойлгомжтой тэгээ тийм нэг юм аваа авчхаар тий идвүртэй мэддэг. Аа. Одоо тэгээ тэндээс монетайзинг гэдэг бүгдийг нээж байна тий. Тий тэндээс тэгэл яг уу би яг ганц хоёр бичлэгээ л яг монетайз хийсэн. Гэхдээ ер нь бол яг мөнгөний төлөө эхлэхгүй болохоор би яг гоё юм хийж ивэл дараа нь гараас нь спонсорууд ирээ тий. Ер нь ингээд гоё болчих болохоор нэхээ тэр санаа зовхгүй байна дөө. Одоо нэг 13 мянга л байна. Хүн бол наача амар шүү дээ тий. 13 мянга гэдэг чинь эхлээд удаагүй байгаа ч дээ. Удаагүй ер нь тэгээд эхлээд бол аймаг өдөртэй бичлэг хийж байгаа сүултээ маш загуу би ингээд амар олон юм чаддаг юм бохгүй юу. Тэгээд амар олон юм ингээд хийгээд таар ингээд яахгүй. Гэтэ ер нь одоо төлхөө хийе гэж бодож байгаа. Одоо үйл болж байгаа би очоод гадуур тэнэд ахгүй гэртээ байх юм чинь бичлэгэл хийнэ. Ер нь их тэндэг үү те. Тэр чигээр гадуур явах юм байна. Яа. Шампин соёл гэдгсэн чинь ер нь клаб ингээд харахаар Ануудс ингээд гадагшаа явахаар бас шавааддаг тийм. Тэгэнгүүт яг Монголын юм бол яг энэ үйлчлэгээний салбарууд л надад дутхгүй санагддаг хөөхгүй. Зөв миний хувьд зарим талаар бүр илүү ч байдаг. Ерөнхийдөө надад ч гэсэн байгаа байдал, клапан ч гэсэн ер нь бол илүү зүйл зөндөө санагддаг. Чиний хувьд? Зөв миний хувьд найс нь бол ингэж боддог зөө. Одоо ингээд гадагшаа дутгш байхад за миний хувьд миний орж ирсэн хамгийн гоё клаб Dubai White гэдэг клаб байсан. Тэр бол бүр үнэхээр супер байсан. Гэхдээ одоо за ер нь гадны орнуудын клабын одоо хит чичигдэг бодлого нь ерөөс яг мөнгөний төлөө шүү дээ, тийм. Ингээд ийм сет авлаа гэхэд л тэ сервис чарж пам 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 өмнө нь хилээгүй бүх юмнуудаа араас нь ингээл тийм 200 300 доллар тап гээл ороод ирдэг шүү дээ. Монголд бол тийм өөрийнхөө хүсэж байгаа сетийг одоо манай клаб ч юм уу тийм дуртай юм аваад суухад араас нь тгээж ингээд одо тий сах бодлого баримтддаг юм чи юм уу? Үнийн хувьд бол амар боломж. Амар боломж юм ерөнхий. Одоо яг нэг яг юм бусдасаа за одоо нэг үг хий арай үнэтэй тэгээ чанартай гэж үзэхээр нэг 2 3 клаб байж шүү дээ. Одоо нэг нь тэрний нэг нь бол Choco. Тэгээ үнийн хувьд ч гэсэн бусад орнтой харьцуулахад бол хід тахин баг. Тий шүү дээ. Тий. Тий. Тэгсэн ерөнхий чанарын хувьд энэ чинь дутх юм байхгүй. Хөгжмийн хувьд дутж байгаа юм байхгүй. Би бол яг тэгж л чи нөгөө энэ Ази урагшээ Ази орнууд дээр харахаар нэг хөгжмийн над юус таалагддаг шээ. Уусаа яг зүгээр яг те мөнгө олохын төлөө ихэнх нь байдаг болохоор байх. Одоо жишээ нь манайх бол те орж ирсэн үстэй. Тий. Ой яах вэ чи юу болоо? Аа. Зилэр үү? Аа. Араад үсэж байгаа. Тийм ээ энэ бол Чако метро бол. Тэ яг го тэн дээр юу бас дахиад нэг нөлөөлж байгаа өчн зүйл нь юу вэ? Манайх чи өөрөө ерөнхийдөө нөгөө хүн ам цөөтэй болохоор ер нь бол өрсөлдөөн айгүй ихтэй байхгүй. Тэгээд үйлчлэгээний салбар ер нь бол өрсөлдөөн ихтэй байх тусмал мэдээж нөгөө нэг бусдаасаа илүү гарах гэж бид нүгээс өгч одоо янз бүрийн байдлаар үзэн шүү дээ. Хөгжим байна уу эсвэл доторх тогтчилт байна уу? Үүнээс хойш ямар ч байсан Чоког нөгөө ковидын дараа эргэж нээснээс хойш зөксөө зайвал бид нар ерөнхийдөө хөгжүүлэх гэж үзэж байгаа. Одоо хөгжим гэрэлтүүлэг тэгэл одоо үгтэй бүх байдлаар өнхөд сая бол 6 сар бид нар чинь сая солонгосоос нэлээд олон диж нэрлэгч чинь тий тэндээс бас нэлээд хэдэн диж нэрлсэн тэгээд тэд нар бол өнхөд харахад бол их айгуу дуртай ягаад гэвэл өөрсдөд нь бас магадгүй түрүүн нээлтгэр солонгосд байгаа зарим клубүүдээс баг илүү ч байх шиг тоторох нөхцөл байдлыг угарч илүү ч байх шиг өнхөд одоо ингээд клабуд танах ч ихтгүү клабуд ингээд гаднаас диж авчрал байл л да. Тэгэхээр яг энэ диж нэрийнх нь одоо яг тэндээ яг ямар нэр хүндтэй ямар рангтай хүмүүс идэв бэл. Яг бүр бас тэндээ бас юм байр суурьтай хүмүүс ах уу? Тий, ойлгомжтой тий. Уусаа хинч биш нөхрийг авчруулна бас бид нарт ч нэг онц биш шүү дээ тий. Ерөнхийдөө тэнд байдаг агентлагтайгаа харьцаж байгаа тий. Манай Монгол дахь төлөөлөгчд харьцаж байгаа одоо тэдэд явж байгаа ийм рангтай ийм ийм том том клуб тоглолтог ийм фестивалууд дээр тоглолцсон гэдээ бид нөх рангуудыг нь харж байгаа тий
ерөнхийдөө тэгэж шалгаруулж авдаг болохоос одоо за энийг гадаад л юм бэ, хямдхан юм бэ гэж бол хизээч нэг ч удаа дийж авчирч үзээгүй. Манайх бол сая ирсэн хүн дээр сая сүүлийн 6 жил тэр ирсэн Рик гэж байв. Рикд яг бид нар найзууд бүр 10 жилийн өмнөөс Монголдоос авчирч ирсэн. Рики бол одоо нөгөө Батай дээр Таиландад Illusion дээр байгаа. Illusion чинь болохоор дэлхийд ранкер 11 тавьж байгаа клуб. Тэнд байгаа. Аа сүүлд ирсэн солонгос дижнер болохоор сая үг шийдэр чи хэдэд орсон юмсан доктор нөгөө 10 төлөө хэдэд Ааз ингээ топ 50 дж мижээгээд чи ингээ бараг хэдэн мянган хүнээс шалгарч байгаа шүү дээ. Тэгэхэд манайд ингээ 2 ба түүнээс дээш ирсэн дижнер бол нэг нь бүр 11-т дааш нэг нь 14-т. Тийм ба. Ер нь бол юу вэ? Тэгээд тэдэр чи нөгөө нэг яг солонгостой томоохон фестивал юмнууд дээр тоглодог. Тэгэхээр бас тэрийгэ дагаад гэдэг юм уу нөгөө клубийн ур чадвараас гадна бас тоглож байгаа нөө фестивал олон хүний өмнөөр тоглодог болохоор бас арай жоох өөрөх шүү. Тэр маса мэдэрч байгаа өөртөө MC-гээ хийж байгаа. Ер нь бол амар professional. Ерөнхийн манай зорилго клубийн соёлоос гадна дотооддоо бас дотоодынхоо бас нөгөө DJ-ны юмнуудаа бас бид нар бас нэг тедрээрээ дамжуулаад авчирсан үнээрээ дамжуулаад дотоодоо боловсрал олгоод тэгээд нөгөө клуб орж байгаа хүмүүстэй л гэсэн бодолтой байтал л та. Хүмүүс бол хүмүүс яг зүгээр анх бол солонгосоос диж имиж гэхээр бас ер нь жоохон бас гайхал байсан юм. Бас нэг тийм айх төр ойрхон санагдахгүй л ингэ л дижнер гэхээр ингээл Европоос юм уу илүү ерөнхийдөө өмнө ирдэг диж юм уу чинь ихэнхдээ дандаа Европоос илүү ирж исэн. Тэгээ ингээл солонгосоос олон дижэдэр ирэхээр бас ерөнхийдөө гайх тохиолдол байсан. Тэгээд одоо бол бас ерөнхийдөө солонгос дижнерүүг бас сонирхдаг болоод байна шүү дээ. Хүлээгээ л гоолтой шүү дээ. Би танаа диж, мен диж зүуд нэг найзууд шүү. Тэр ер нь хэр дижи хийж байна гоё юу? Аа, юу зүуд нь. Давгүй шүү дээ. Зач амар мундаг сайж ирсэн шүү дээ. Тэ. Зүудэн танаа моорыг төрж хахад манад тогоочор орж ирсэн. Битээр тогооч байсан. Тэ нэг юм аквариум шиг өөртөө. Тэ хамгийн анхны салбарлалтаа бид нар чи Amigo Food House гэдэг 11 дуус сургуулийн айчууд л тоо ууч гэж бараг мэдчихтэй тэр үед жижигхэн дотроо дөрөв ширээтэй 10 12 онц хүдэг өлөө та тэгдэг байхад зүутэн диж биш тогооч байсан тэр хамгийн анх галтгоонд тогооч хийдгэсэн тэгээд одоо бол бас ер нь өсч яваа бас нэлээд сайн диждэл болж байгаа шүү дээ. Сүүлийн 2 жилийн халууны хамгийн шилдэг уцалтаар шалгарсан. 2 жил дараалж бараг шилдэг уцалт өнгөрсөн жил лам болчихсон тий. Лам болчихсон юм. Маа Монгол дижнер өөр нь хэр байна? Одоо Монгол дижнер гэнгүүт за яг хөө ингэж ерөнхий мэдрэмж гайгүй юм шиг санагддаг шүү дээ. Тэгэнгүүт одоо яг нэг бүхтлийн авьяас гэхээр одоо MC хийх гэл ийм да одоо Монгол дижнер хэр юм бэ? Тийм байд юм ер нь. Би өөрөөсөө микрофон бариад диж хийж байгаа юм хэр юм? Энд бич та баар савар бич харж байгаа юм байна баар орно гэдэг тийм чокогийн яг үний хэлэхэд boost post-наас миний нас хасагдсан шүү дээ. Надаа харагдгүй шүү дээ тэр post-post дээр хасагдсан шүү дээ. Гэхдээ зур хувьдаа миний бодлоор бол яг хуу манай дижнер бол мэдрэмжтэй сайн. А гол асуудал нь микрофонтойгоо харьцдаггүй. Тийм байх. А яг хуу тодорхой хэмжээний нөгөө орж байгаа хүмүүсээс илүү өөрийгөө нэг дүр зарим нь шүү заа яг бүх утгаараа биш өөртөө илүү нэг тавьж байгаа хүмүүсээр илүү ачаалбагдлаа хүмүүс юу сонсхийг хүсэж байгаа гэдэг дээр үүдгэж магадгүй миний бодлоор бол хамгийн том дутагдал нь бол миний хараад яг нөгөө микрофонтой харьцдаг гэдэг юм тэр тал дээр хамгийн том юм байна. Одоо би ингэ сайн 2-3 хамгийн сайн клаб гэж яригдэн 3 клаб байна гэдэг л шүү дээ. Одоо эдрийн дижн бол тийм микрофон шүкрон бүр баг хэрэгэлдэггүй зэрэг. Тэгсэн чинь би одоо нөгөө нэг арай зэрэглэл доошоо гэх юм уу клаб руу би 101 2 3 найцтайгаа орлоо л д. 2 клаб руу орлоо. Хаашаа. Тэгээ нэрийг хэлчихээ. Тэр чинь доромжилсан байна шүү дээ. Гэтэ яг хуу ингээл бүр илүү их буужгнаал уур амьсгалтай дэ. Тэр чинь болохоор бүр 7-8 хүртэл ячилж штеп юм шүү дээ өглөө. Тэнгүү тэрний дэж бол мөнхийн яриастай байд юм. За ингээд гоё байна уу, тийм байна уу, ийм дуу явлаа, инглээ гэл. Яриа л байгаа байхгүй. Гэхдээ нөгөө нэг хуучных шиг нөгөө дууны цахиалга маяглага авт юм л. Тэгээд чи нэг ийм дуу тавьчихс. Тэгээ. Вау! Шот YouTube яа. За тэгээд миний сонсох газар юм. Нөгөө ийм дуу тавьчих гिचг гэдэг нь шүү дээ. Яг ер нь бол нэг тим клабууд нь тий хоёрч би нэг тим газар орсон чинь ерөнхийдөө бол яг уур амьсгал төстэй. Тэгээ нэг ингээй ячдаг. Гэхдээ яг нь ууж идэх юм нь баг илүү хямдхан болоо ячдаг юм байл л дээ.
Тийм тэгээд DJ бол хүсний тавьд юм л. Гарч байгаа бол цаа гэсэн. Тэгээд нөгөө нэг зөвхөн татарын мөг ингэж багтсан мөнгө хуцаад. Ийм юм аа. Тэгээд татарын дуу мөн ингээд тоглолт болох чинь нэг ингээд яриад үзчих чинь тэнцээ би ингээд бүр шүн бүр тэнд 8 хүртэл зар хийсэн шүү. Хоёр дараа цаагаан татарын дуу болох чинь ингээд дууд. Тиймэрхүү юм бол бас байт юм байна. Тэгээ манай яг үндсэн яг нөгөө топ клабуд бол тэгдэг шүү. Бас тийм бол байдаг. Дижендер нь бол нэг 2-3 нэг шин сожигдоод тах шиг байна. Гого бүжигчин гэж. Гого бүжигчинтэй клаб юу нэ байд тийм болов. Би жоохон багтаал нэг тийм газар орж исэн. Манай найз бол сайн мэднэ дээ. Уг нь лава гэж таа. Сайтер сүлд нэг шинэ газар нэгтгэсэн юм. Лава ч юм бол рофтоп амар гоё, бараг гоё үзэмжтэй. Гэтэ данч хүм уг нь тийм ч гого бүжигдэг юм байна шүү дээ. Лава юм жоохон явахгүй хатсан тий. Лава ч уусан байшгүй байсан гоё юм. А тийм үү? А заа. Гэтэл лав би бүтэн шиг авах хэрэгтэй гэж ярьж байгаа шүү. Тий, тий, тий. Тийм ээ. Лава л. Ой яг гэтэл тэр чокоч нэг хэсэг тийм орс морсоос авцраа бүжгэлүүлдэг гэсэн шүү дээ. Би л чинь зүгээр яах вэ? Баян гоё гэдэг юм уу те? Баян төвшөлтөө. Гэтэл нэг 7% нийгмиг бол нэг тийм. Тэгэл орсоос гэл орсоос гэдэг өөрөөр ер нь харахгүй үү дээ. Гоё шүү дээ. Тийм ээ. Эмгэгтэй хүн ч харахгүй шүү. Эмхтэй хүн ч гэсэн эмхтэй юм бүжиг. Өдөрсний солигдсон ус эрэхтэй болж юм бол солиг. Тэгвэл бүр гоё штэ. Тийм чокот л байсан байсан. Одоо тийм бол байхгүй байна те. Бид нар сүлд нэг бас нэг ивент дээр нэг хоёр гоогүүд байсан. Төлжсэн орсон. Бид нэг ивент дээр нэг хэд орсыг авчирж ирсэн те. Яагаад нөгөө сая орсууд нэг хэсэг амар их монгол руу ирсэн штэ. Тэр үеэр чи яа манай чинь зүгээр DJ go go тий. Бүх юм аа баргалтай угаагч зэрлэгтэй орж ирэн гэдээ таам орсод. Харин одоо ингэ тийм бүжигчд энэ тэнд авахараа л дандаа л нэг орсон борсоос л ах юм. Тий. Тэгээ өөрсдөө байдгүй юм уу тийм лх шүү л. Охтууд нь Монгол төв хуваарэ бэ юм шүү. Жижиг зах цэлийн л юм ах. Өнгөрсөн татхад. Тэгээ тийм өрөөд хүмүүс. Үсгэ өөр өөр ирэх байсан гэнэ. Кам кам. Уурсан тавтад нэг гого бүжиг бүжгэлж үтсэн амьдралтай ах удаа. Аха. Тэгээ гоё юм бэлээ. Нэг газар л. А тийм үү? Тий. Аха. Мачаас гого бүжиг. Тий. Юм таваар чи юм хэдэм ш та юм. Тийм. Габи битэр чи хамгийн анх танилцахдаа бүр жоохон танилцсан юм уу тий 18 8 үсчин байсан уу? Тий. Би тэр үед нэг үег нэг юм үсчин ордог болол тэгсэн чинь тэр үеийн нэг сөүлгийн үсчин байсан ш тий. Сөүлгийн хэрсэл. Тий. Тэнд үсч идэг байсан. Хуяад байгаагүй л үү чи? Гүг сүүл сүүл ярьдлаас. Одоо үс засч чадах уу? Одоо хутлаах уу? Одоо хусч чадна. Тэр үед чи хамгийн бас яг залуучууд ч хамгийн авьяастай үсч дээ нэг үс байхгүй. Тэ? Нэг зоргтой гардаг аа. Юу бисээ хараад ирлээ. Хөтлөгч ах. Аа. Тэгсэн чи ярин дүүдээ. Хөтлөгч гэдэг үс юм уу те? Юу бис хөтлөгч гэдэг үс. Тийм би ч бүр 10 жил барыг телевизт ажилласан шүү дээ. Тэгээд хизээлээ 18 9 оноос болсон. Хөшлөн нэгдсэн шүү дээ. Телевизт бол удаан байсан. Аа тэр үед телевизт ажиглал байдаг эсэл тоо. Одоо ч тэгээд телевиз цагтаа цалиу гэдэг телевиз шүү байхгүй шүү дээ. Монголын нөхцөлд хэцүү шүү. Муухан телевиз нэг өдөртөө 3000 үзэгчтэй байдаг гэсэн шүү. Оо тийм үү. Яг орон нутгаас их хин бас бүрдүүлж байгаа. Тийм хөдөө орон нутгаас тэгээд хэд нугалцсан байгаа шүү. Хөдөө орон нутгийн телевиз бол асар агаан цацалттай бол аяг үз. Тэгээ одоо яг нийслэл Улаанбаатар хотод мэдрэл мэддэг болох 70-д хэлсэн шүү дээ. Тэ, тийм их хэлсэн юм уу? Орон нутгийн нийлүүлэлт чинь бүр замраалд шүү дээ. Мэдээ бага бага. Одоо гайгүй аймаг сумд ч л ихэд 3-4 л хийж байгаа шүү дээ. Тий, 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 тий. Дархан Эрдэнэт ихэд л өөрсдийн бараг хитэн сухт. Тийм бэлээ. Одоо армийн гоё дэлгэц ингэ централ үзэж тий гайгүй байх шиг байна. Централ гайгүй байх шиг. Боловсрал централ. Тэгээ бодлоо 70 телевиз үү гэх. Тэнгүүд би яг ингээл нэг телевиз дээр 12 жил ажиллахад бол хамгийн гайгүй гэсэн рангтай нэг 10 дотор 5 дотор телевиз үү дэр л явжсэн. Централ офис амар гоё тий. Тэгэхэд тий. Тэр үед л цалингийн асуудал айгүй ихэд үс. Тэгэхээр энэ 70 телевиз одоо яаж болоод нэгдэж айгүй асуудал байна. Тэгээ одоо нэг үе одоо ингээд сошиал хөдөлгөөн хөгжснөр ингээд тэгэ чи нэг бүтээгдэхүүн нэг аа. Тэгэ чи би нэг бүтээгдэхүүн нэг рекламт бол амар хямд зардалтай болсон байхгүй. Хуучин тэр сошиал мөрчээгүй байхад юу вэ? Секундэнд 4-5,000 тэр үед телевиз замраагүй байсан л та тэр үед. Одоо ч гэсэн хэвээр штэ гүшүү. Гэхдээ одоо топ хийцүүд үнтэй. Топ хийцүүд л байна. Тэгэхээр тэгэл нөгөө тэр үед чи нэг жангон мангон гэдэг амар
кино гарангуут бари 10 минут ингээд эхлэн 10 20 минут эхлэн гараад тэгээд цаг тавдаггүй юм гэсэн шүү дээ. Тийм үү? Яа бод. Яг л 70-а телевиз үнэ гэдэг чи амар хөө. Тийм. Гэхдээ та ер нь телевизээ үздэг юм уу? Одоо л би телевиз асаагаараа сагсал. Наа дүр зурагтж байгаа. Би үгэн киллер каракад орсон. Ер нь бол реклам янз бүрийн юмнууд цацалт юмнууд үр дүн ер нь нэлээд багсан болоо гэж боддоо шүү дээ. Ягаад гэвэл хүмүүс ухраагаад үзчихин, гүйлгээд үзчихин, үзэх юм уу да. Тийм болохоор рекламны блокны эхний юм уу эсвэл төгсгөлийн хаалтал хамгийн үр дүнтэй байгаалхаас яг дундуур байгаа рекламнууд бол ер нь бол бараг л үр дүн болц. Тэрний оронд Габи дүүгээ сошиал дээр тавьсан юм уу. Гэр тий. Тэгээд entertainment-ийн ирээдүй YouTube-д оршиж байгаа. Тий. Гэрэл тэрний оронд яг бодиттойгоор нь одоо Габи энэ гур халуун анаа гур хүчин өгцөн дээр үстэй яаж үү. Одоо шинэ Тэр бол реклам явуулбал энэ бүрхт бас үгээрээ. Манай стори хийлээ. Стори хийтер хийчихэ. Стори ер нь пост, стори пост ер нь 500-тай л юм дээ. Тэгээ юу гэдгээс нь хамаарад арих юм аа. Оо тийм үлээ. Тийм шүү. Тийм ч дэмшүү. Наа чи муу явуул. Тийм маяг аа идэвхтэй үздэг. Бодог нэг шүү. Эсэ данса. Хатта. Нутри байдлаа тийм байна. Дараа нь өөрчлөгдөж магадгүй. Энэ одоо дээшгээ л явна, доошогоо явахгүй. Тий, стори дээр жишээ би ч нэг тийм арт үлдээ. Гэтэ тамхины санал нь 2-3 хэсэг үгүй л гэж хэлдэг шүү дээ. Үгүй тамхи үгүй яах вэ? Баггүй. Чиний 4-5 жилийн өмнө тийм байсан. Одоо тэгтээ тэгж хазаа үзэж асуудаг бас компани байлаа шүү. Пицца юу нодон бас тэгсэн. Сайн ус нэг асууж байгаа. Чи том л газар шүү. Зүрхэн хэлбэртэй пицца ингээд эдэн нагеттай явуулъя гэхгүй. Аа. Би зүрхэн гарчихсан байсан. Аа. Тэгс чи тэр нь ирлээ. Аа. Би авчихгүй гэсэн чи. Напа стори дорой. Яа, стори дорой. Наа ч юм бол амар дураараа юм. Зарим газрууд болохоор ингээд гой бүтээгдэхүүнээ дээж явуулъя. Танд таалагдвал стори дорой. Оо, яг зүгээр тэгвэл амар гой тий. Тэ. Тийм үн зөнтэй байхгүй юу? Нэг стори хийгээрэй чи. Наа ч юм уу. Стори хийчихээрэй. Албатай юу те? Би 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 гэж. Тиймэрхүү тиймэрхүү юм бол байд юм аа. Тэгээд эн чинь бас даг цоглуулчихсан нэг тийм нэг амар юм биш биш. Би одоо Instagram чи хайрсан 12 оноос. Тэр байлгалаа тийм хөө. Би ч гэсэн 12 оноос ш. Би 10 оноос. Чи хэдтэй бэ? Яагаад яг сонин байна наа. Ишгүй ноцсон. Энэ бол ингээ конспираси. Тэр сүлийн хэлсэн шүү дээ. Тэгин таацаар ажиллаа. Гэснээс нэрээ сэдвээ түрүүний өөрөөр оруулах юм боломжтой ярьсан шүү дээ. Тэгээ залуугийн сэдвээ яригдал хэс. Тэгсэн чинь тэрэн дээр надад жоохон дутагдталтай буруу санагдсан юм. Айгүй хүн шэйрлж байна. Өнөөдөр жишээ. Шэйрлснээр баг боломжтой хэрэггүй юм яриад байгаа байхгүй. Тэгэл тэр дээр баясаал англи хэлтэй байлаа гэж. Тэгж уриалж болтой. Танарт ямар хэрэг вэ? Ха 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 гэж. Яг үндэ бол боловсрлыг өгөх би бол ерөөсөө ясгүй л гэж боддог. Тэр нэг хүн яг тэ боловсрол яг тэг юу гэж хүн харагдал тэр шэйрлэгдсэн байл. Юу гэж бодож байна вэ? Тэрийг боловсрол гэж үзэх үү эсвэл мэдлэг гэж үзэх үү? Хилтэй байгааг нь хараад яаж болов? За яг хөө диплом юм юм нэг юм талаар гэсэн ярьж байлаа. Тэр талаар ярьж байлаа тэ. Яг хөө тэгээд би бол яг мэдлэгтэй. Гэхдээ надад нэг жоохон хайрын санагдсан. Одоо хүртэл нөгөө тэр нэг бардам зам нь жоохон тавигдааг юм шиг л ярианы өнгө мөнгө тэгчээ санагчил тэг. Яг хөө миний нөгөө найз нь point нь болохоор яг тэр залуутай биш. Яг хөө нөгөө хүмүүс тэр шэйрлж байгаа. Боловсрол хэрэггүй юм шиг. Боловсролыг өгөөсгүй. Тэг. Тэг шэйр гэдэг баг. Бараг өөртөө ихтэлтэй байхад ингээл болоод байгаа юмстэй гэдэг юм яриад байгаа юмстэй тий. Тийм. Тэгэхээр бас тэр бол надад л жоохон. Гэхдээ ер нь бол тэгээд тийм шэйрлж байгаа. Тэгээд шэйрлж байгаа нь өөрөө тэгэл боловсролтой л байна. Надаа ингээ бүгдэрэг дээд боловсралтай хүмүүс сууж байгаа юм байна. Хэлтэй чинь боловсрал гэж хэлэхэд хэцүү шүү дээ. Одоо ингээ бүгдэрэг дээд боловсралтай хүмүүс сууж байгаа юм байна. Орсон англи хэлтэй гэдэг. Хоёр өнгөхөд яг нь дээд боловсрал гэдэг чинь тэгэл сурах хэрэгтэй юм дээ сураад өгсөн юм. Боловсрал гэж хэлэхэд дээд боловсралыг яриад байгаа юм уу те? Аа, окей. Өөр ямар боловсрал? Зөндөл боловсрал байл та. Maybe бэлэг. Бэлэг яа бэлэг? Бэлгийн боловсрал. Аа. Баг билгийн боловсрол гэсэн айгүй жоох. Чухал чухал чухал. Хоёрдугаар хэлж байна. Амар чухал. Энэ архитектурын хундааны боловсрол одоо ч мэдлэг заадаг. Тэрийг мэдлэг гэх болтой.
Хэрэглээний тал юм бас амар чухал ихгүй. Манайд болохоор одоо гэдэг нь бэлгийн боловсрал юм уу? Эсвэл одоо гэдэг нь арх сектор хундааны хэрэглэг хоёулын шууд болохгүйгээд хаачдаг. А тэгээд ингээд хаагаад одоо гэдэг багаас нь дэг нь штэ. За одоо миний хүүхдөд одоо бэлгийн боловсрал одоо бэлгийн юу өдөр бол том үн юм а чамд бол болохгүй гэдэг ингээд хаахаар хаасан. Эдгэрт бол бүр хаалтаа штэ. Тэгээд нөгөө зургатаар кино гараа үнсэлцгээр нүд мүдэй анжиман дэг нэг юм штэ байдаг. А тэнгууд арх сектрын хундаан дээр бас ерөөхдөө шууд болохгүйгээд хаачдаг. Уул нь бол одоо гэдэг арх сектрын хундаа чинь дотроо мэдээж аяг олон төрөл байгаа. Ер нь бол яг хөвлөнд дэмжиж байгаа юм биш. А гэхдээ хүн өөрийнхөө юу хэрэгэлдгүү, юу тохирдгүү гэдгээ ядаж мэддэг байгаад хэр хэмжээтэй уугаад яах вэ гэдгийг мэддэг байгаад анхнаас нэг багаас нь гэдэг юм одоо гэдэг зүг ингээд нэг баг гарацаас нь юм уу зүг мэдээл мэдлэгтэй мэдээлэлтэй болгоод тодорхой хэмжээнд хэрэглүүлээд болно үдсчүү зүгээр хөх. Тэгэхгүй зүгээр ингээд учир зүггүй болохгүй болохгүй гэж. Тэгэл секс бол болохгүй том үн. Одоо ингээд архин дээр ингээд 21 хүрээ хүрхээс нь болохгүй гэдэг чиж байгаа шүү дээ. Тэр яагаад 21 гэдэг чинь зүгээр нэг бодоод авсан цифр биш юм бэ лээ. Хүн 21 хүрхээс өмнө энэ тархины урд үүдэг шийдвэр гаргадаг хэсэг нь хөгжөөгүй байд юм байна л да. Тэгмээ тэрнээс өмнө 21 хүрээгүй юм биш уугаад байвал тэр нь гимтээд тэгээ ирээдүйд энэ шийдвэр гарах юм ингээд доголдолтой ажилтдаг тийм насан төрсэн хүн болох. Тэгэхээр 21 хүрхээс өмнө уух болохгүй. Тэр болохоор шийдвэр гарах тархины үе. Одоо хүн хажуу тархины одоо гэдэг хажуу талын үгээр болохоор сэтгэл хөдлөлөөр удирдах даад ерөөхдөө шийдвэр гарах юм. А гэтэл гадны орнууд болохоор одоо гэдэг 16 хүрээ гэдэг юм уу 18 хүрээ зөүлэн гараадсан зөвшөөрөгдлөө хэрийг л тодорхой хэмжээр хэвлээд тэгээ одоо гэдэг өөрийгөө ядаж түрүүний хэлдэр 21 хүрээд өөрийгөө таньж мэддэг босныхаа дараа хатуу буюу одоо арай жоохон өндөр гараадстай юм ямар хэмжээнд хэрэглэх үүдийг шийдвэр гаргахны дараа хэрэглэв. Тэрнээс өмнө бүр ингээд тогтаагаад юм уу хориглоод байна гэдэг чинь нэг талаас бол буруу болчиход байгаа байхгүй юу? Манайд юу юм бэ? Энд урд тарих мөр гэдэг ба. Боо гэдэг. Боо ийм гараад. Ерөнхийн анхаар нэг чи эдэрд нилээ хойлог байдаг шүү. Үнэхээр би өөртөө 14 тавтараас энэ цаа би водка уулсан гэдэг чиж уусан. Куку. Манай уу юм биш үү? Манай уу юм бол ингээд орцсон тэгээд тэр үе мянган юм гээд хүчнөө өөчсэн зэрэг. Ер нь бол яг энэ боловсролын тал дээр энэ алкоголын тал дээр бол би бол зүгээр одоо ингээд хөөх би бол ингэж боддог байхгүй би хөөхтэй ингээд 14 5 15 6 хүрэхээр нь би нэг өдөр ингээд хамт уугаа. За ингээд алкогол нэм юм байт юм аа. Энийг ингэж хэрэглэн ийм хүмүүстэй уу ингэж уувал чамд илүү зүгээр те одоо чи ингээд баг бай. Чи угаас цааштай уунаа. Одоо над угаас уу. Тийм болохоор чи энийг эртхий ингээд ойлголт авчих хэрэгтэй тий. Би ийм хүмүүстэй ууж болох юм байна. Ийм үед ууж болох юм байна. Ийм үед нь уух зүв юм байна. Ийм юм их уух нь зүв юм байна гэдэг. Тийм ойлголт авчих хэрэгтэй. Жохон хөлтөж угаасаа бид нар ч жохондоо бид нар ч одоо ч том болж байгаа зөндөө юм дээр алддаг. А эцэг их ч зүгээр тэр чи бэлгийн боловсралтай баг шүү дээ. Баг шүү. Хэрв. Тэр сайн чи хамаа турх хинжээ нэг шүү. Харин гэнэ дээ. Одоо энэ бид нар багтаа хэрглэжсэн гэдэг чинь яг хөө тэндэр угаасаа нуух мэдээж аваад үү. За аав ээ дүдж юм лууч тарэ. 10 жилдээ бас өрхөд амсаал юм уу хэрэг зэвжсэн. Тэгээд тэр үед төрөүний хэлтгэр нөгөө бүр ингээд арх бол болохгүй гэд бүр ингээд огт хориглоод ахаар тэр үедээ хэрглэж байгаа нь арай илүү бусдаасаа юм арай том болсон юм шиг харагдах гэж бас нэг талаасаа хэрглэдэг байх магадaltaй багхгүй. Ерөөхдө тэр үе чинь бүгдээ арай жоохон том болоод юм уу бусдааны гүйл харагдахын тулд арх уудаг, тий эсвэл тамхи татдаг. Өөрөө тэндээ нэг одуулхийн таашаал авахгүй хэрнээ зүгээр тийм юм хэрглэдэг юм. Бусдаасаа нэг жоохон том онцгой харагдах гэж хэдэг юм. Тийм үү. Тэгэхээр нөгөө бүр хитрхийн ингэж хааж хориглоод юм уу юу гэдэх нь өөрөө буурав багхгүй. Юмыг хориглох болохгүй гэх зүйлс маань нөгөө нэг reverse psychology гэдэг шиг хиймээр санагддаг шүү дээ. Наадам зүгтээ ингэвэл ингэвэр юм шиг тий. Юу ч үзээгүй юм чаал. Ингэвэр юм шиг тий. Аазын чоны үед шүү дээ. Тэр яг нөгөө баахан бас нөгөө хөргөчний шингэмэнгээ уугаал янз бүрийн асуудал итер гарч ирсэн үед тэр үуч ерөнхийдөө ууж идэхгүй хүмүүс хүртэл яриад явчихсан юм шүү дээ. Гэтэл энэ талаар үс зөндөл яригддөө тэгэл болохгүй гэх тусман юм уу эсвэл сая ковидын үеэр ч гэсэн харьц шигтрал хундаа зарахдахгүй байх тусмаа хүмүүс улам л хайгаал нэгэнд яадаг байлаа тий юм болон гол бөө нэр өдр бэлгийн замын өвч би бүр тэр мэдэнүүдийг хараад бүр энэ ч бүр аюулын төвшөнд ирсэн юм байна шүү дээ. Бэлгийн замын өвч юм өвч гэж Монгол болон замраагаар гарсан гэсэн одоо нөгөө юу тэмбүү өдр чинь бүр өсөр насныхаа 10 жилийнхэн бүр битүү шүү дээ. Эм нэг тийм судалгаа байсан. Тэгээ хаана хогч
Хөвсгөл гэдэгсэн юм. 60% төмбөртэй юм. Үнэ. Хамаартай байж хамаарч юм байна шүү дээ. Өнгөрсөн зарим дод цайл худлаа мэдээл тарааж байгаа. Өчнөөс өгөө байгаа байхгүй юм. Яг 60% төмбөртэй гэдэг чинь тэр чинь юу гэсэн юм бэ? Бид нар чинь хууч нэг хэсэг Монголч төмбөртсөн шүү дээ. Угүй тэр бүр энэ тэр чинь ингэсэн 10 жилийн нэг сургуулийн өсөр насны ахлахангийн хүүхдүүдийн одоо 50-с дэ шивэн төмбөртэй гарлаа гэдэг борсон байхгүй. That's insane. Амар юм байна. Тэгээ 10 жилийн сургуулиудаас аягүй их гарч ирж байгаа хөөе. Тэгэхээр эн чинь аягүй аюулт. Тэгээд бэлгийн замын өвчин тусаж байгаа хүмүүс юм байна шүү дээ, тийм. Та бас 50-с дээш хувь нь одоо гэр бүлтэй. Аа. Байна гэж байна. Хамгаалтгүй хий гэж анаас асуу залуучууд ингээ дандаа асуудаг, бараг залуу болгоно нь асуудаг. Тэгэхээр эн чинь амар болохгүй шүү дээ. Хэрэв тэгэж асуувал чи мэдрэл мота пэвэл гэж би бодно. Тэгээд тэгэж хэзээ шаарцахгүй ухаана. Аха. Аха. Энд дээр ч тэгэл бас нэг эцэг эхчүүдийн бэлгийн боловсрол хөвгдөд болохгүй байгааг нэг шинжил болж байна. Аа. Бас тийм амар хаалттай гэр бүлөө зөндөө өгд юм шиг үлээ. Бидний тоглоор ингээд өөртөө одоо баг байхад ингээд хаалттай байсан бүх юмнуудаа одоо ингээд өөртөөхөө хөвгдөдтэй гоё нээлттэй ярилцахыг хүсдэг штэ гоё найз учиг байхыг амар хүсдэг одоо би жишээ. Аа. Тэнгүүт миний үе мөц чинь ингээд бүх юм хаалттай болохгүй болохгүй болохгүй. Манай ээж ядчихад цагдаагийн хурандаа тэнгүүт ерөөсөө Уу тэгээд яачихсан юм бэ? Аа, ерөөсөө миний хувьд бүх юм хаалттай байсан. Бүх юм хаалттай байсан. Тэгэнгүүт би одоо охинтойгоо ингээд бүх юмыг ингээд гоё детальчилж ярьдаг байхгүй юу? Ээж хөө гэдэг нь шүү. Яа, зүгээр ээ. Гэдэг шүү. Гэл ерөөсөө бүр яг айж оч гэдэг. Ээжээсээ юу ч битий нуугараа л гэж амар их гуйдаг. Тийм бэчүүл нь одоо ингээд том болоход нь би ч гэсэн амар санаа зовхгүй амар гоё байх болов уу гэж бодоод байгаа. Тэгтээ яг ганц тэг хүн чинь нэг л амьдэрч болохоор яг бас яахыг мэдгүй л юм шиг та. Гэтэ яг миний философор явал амир гоё байж магадгүй гэж үзэл байна. Одоо урташа бэлгийн боловсролыг ингээл им яг эрүүл мэнд анагаах ухаан гэдэг талаас нь ингэж одоо өөрийгөө арчлах, өөрийгөө хайрлах гэдэг талаас ерөөсөө бодохгүй. Порноос ер нь авч байгаа шин. Бэлгийн боловсролыг өөр юунаас одоо харах вэ? Тэрийг хараад тэрийг үзэл ингээд юм шиг байна. Аа ингээл за. Эмээг үзүүлсэн бэлгийн боловсрол намайг нэг жоохон байхад тэр чинь 10 жил байхад үлээ. Нэг хүүхэд нөгөө канистер нь чодогоё гэдээ гацаагаад нөгөөтх нь хавдаад тэгээд тэрнээсээ ичээд нөгөө канистер манистраа тайраад хит оноо тэр нь бүргээд амар болцсон юм. Тэг манай эмээ өмсч гсэн бохгүй тэр сонин дээр гарцсан нийтлэг. За ийм хүүхэд ингээд тэднээсээ хүүхэд ингээд канистерт ингээд чодогоё гэдээ тэр нь ингээд гацаад тэгээд тэг би бүр гайхаад та яа надаа уншиж өгдөг байх гэсэн чинь яг зүгээр юм яаж тэр нь билгий боловсруулах гэдэг. Канистертэй орьж болохгүй шүү гэсэн билгий боловсруулах гэдэг. Яа. Яг тийм билээ. Ер нь бол яг нөгөө нэг өөрөө шууд хэлэхээс нэрлэхэд идэм. Тэгэд хаалтай л байсны бас нэг яг зүгээр санаа зовоод гэдэг юм дайруулсан утгаар тэгээд уншиж өг мэдээгээр уншиж өгч юм шиг. Тий, дөнгөж чи тэр мэдээч бүр ингэж байгаа. Тэгээд гэр бүлтэй хүмүүс. Тэр чинь нууц царайж чи гэсэн үг шүү. Тэгээ ирээд нөхөртөө их тэртээ өгч. Тэгээ нөгөөтгөнгүүд бүр ямар нэг байдлаар юм ганц биш ямар нэг юм харилцаатай хүмүүсээс айгүй өндөр хөвт орч. Түг нөгөө нэг сингл хүмүүс чи хайжуд нарин юм гоо тоххой. Иймэрхүү асуудал. Монгол улс тийм ар урдуур явдаг асуудал амар л их л байгаа юм шиг санагдсан. Тий. Би бол амьдралдаа үнж хүн харж байгаагүй гэх юм уу? Аха. Иргэн тойронд одоо нээс нөхөд тааваж юу гэдэг ах ихчтэй. Тийм штэ. Эхт олон баригдахгүй байх хэмжээнд хүндлэх хэрэгтэй ч юм уу те. Яг үү. Манай намуу нэг мэдхгүй л байна. Манай намуу ноо. Манай маркетинг ноо. Дизайнер маркетинг. Дизайнер маркетинг бас хийхгүй юм байна. Бас хийхгүй юм байна. Бас сүмүүд төр бас ерөөхдөө бас PR бүх юмнууд төр бас ажиллана. Бас мөн л болоо. Яг үр нь одоо ингээд харагдж байгаа нь бид гурав боловч тэгээд бидрээс гадна ер нь бол хамааралтай 41 ажилтан. Тэгэл өчнөө бүтэн баг л байна. Аха. Тэрний бас нэг том төлөөлөл нь байна. Номон гэд. Нонд гэж заа. Критик залуу байгаа. Айгүй хөрх ааштай. Ярьсан шүү ном. Тэгээд ингэ Instagram ингэж edit хийж оруулж ирэх үү те. Болно шүү дээ. Хандри Instagram бол баян л арчаа шүү дээ. Одоо арчсан бол. Nice. За, бэлгийн боловсролын үед л тийм байна. Ууж идэх бэлгийн боловсрал гэж. Сошиалд ер нь хэр тийм акцент өгч ин ууги одоо. Яг одоо миний зүр үндсэн хэрэглээ бол нөгөө нэг
ялч ба ажилтаа л олбогчоо. Тэр шугамараа л ерөөхдөө хэрэгжилж байгаа. Өөрийнхөө хүрээлт байгаа хүмүүстэй мэдээлэл хүрэх буюу ажилтаа олбоотой. Тэгээд нөгөө бүх ажлын нөгөө салбар болгон тус тустай одоо групп чат гэдэг юм уу тийм нэг тэ. Мэдээлэл хамгийн хурдан солилцол арга болгож хэрэгжиж болохоос ямар нэгэн байдлаар хувийн дагагч байгааны хэмжээ юм уу тийм юм бол хэрэг нэг баг. Одоо хувийн инстаграм мэтэр ч байхгүй юм. Вау. Ажлын л юу. Off grid. Нэр тийм билүү тий. А тий, тий. Чиний орох дуртай. Амигийн food house. Privacy is luxury. А нэр хувийн юм угаасаа бай анхаасаа л байгаагүй шүү дээ. Яа байсан тэгэл нэг хэрэглээ баг байхгүй гэдэг юм уу. Тэгээд надаа нөгөө хүмүүс реклам зарцуулах юм уулыг санал өгөхгүй болохоор нь тэгээд ерөнхий хэрэгтэй ашиглахаар. Тэр коммерконы санал ирэхгүй. Йоо, энэ реклам биш шүү. Юугаар төлж авсан чи ингээд ах юм. Йоо. Инд инээс нилээдэг явуулаарэ. Одоо чи яг хайгаа хэлчих хэрэгтэй болсон. Габи бол одоо жишээ нь Facebook дээр постн дээр бол амар мангас штэ. Мангас штэ. Постны мангас яа. Ирэхдээ өнрөө гээд уучлаарай штэ. Тэ. Хитэн дах штэ. Facebook нэмэр 30,000 баха тий. Пүү. Жийг хэрүүлчээрэл гарч. Удаан хэрүүлчээрэл гарч юм да. Ой тэнгууд яг амьдрал дээр габ чин тийм хэрүүлч мэрүүлч биш хөхгүй тий. Үу амар штэ. Яач вэ? Тийм. Айгу штэ. Юу кан цух кан их мэдгүй юм байна. Гэхдээ арайч пост ч гэвшээ бас. За тийм ээ. Постн дээрээ арайч пост ч гэвшээ. Тэ? Тэ. Ийм бай ялгаатай байна шүү дээ. Facebook-ийн Габи яг ингээд хажууд сууж байгаа Габи өрчөө. Facebook ч юм гэдэг зөндөө үнд гэж хэлдэг баг тэ. Facebook дээр ингээд зүгээр ингээд гэхдээ зүгээр зөндөө үнд гэж хэлдэг өстэй. А хэлдэг шүү дээ. Тэ. За тэгээд Facebook дээр зүгээр ийм байна гэж битэн бол хинч баг уушгүй шүү дээ. Тэрний оронд зүгээр баг тэгээд Facebook дээр бид юм амар агрессив юм уу нэг тийм өөр гэсэн харизмтай нэг харизм гэх юм ч удаа нэг тиймэрхүү байдаг байхгүй юу? Аха. За. Тэргээрээ л явчих. Тэрнээс яг ингээ бодит амьдрал дээр бол бич бас нэг тийм амар пост хүн биш шүү. Пост хийсэрэг гэхдээ тэгээд юу амбассадор болчихсон. Э? Гүй юу? Гайгүй юу тийм. Гайгүй. Э? Яг та шарата байна. Би нэг сэнд буруу газар ирсэн юм шиг. Би байхгүй юм. Одоо энэ клапи одоо таксны асуудал нэггүй яг юм залуу хүмүүст илүү хүнд тусч байгаа гэдэг тийм аль хэдэн жилийн өмнө гарч илээс л та. Тэр таксиг бууруулах хэрэгтэй гэдэг юм уу, ихсэх хэрэгтэй гэдэг юм. Одоо үнийн тэрний судалгааг яаж гаргаж үүнд нэмж хасаад байд юм бэ? Тэний хаахтэр сүртэй том юм юм яач гэж юу байх те. Тэгэл одоогийнс нэг жишг гэж байгаа ш, те. Тухайн одоо Улаанбаатарт байгаа хоттойгоо клубуудын жишг гэж байна. А тэгвэл клубын зэрэглэлийг юу гэж боддё? Яг юугаар клубын зэрэглэлийг гаргаж ийн гэж байна. А надад суудаг. А үнтэй өгчм тавиул, үнтэй өгчм юм уу? А тухтай орчин бүрдүүлчихээр нэгсэндээ яг зэрэглэл нь өндөр болж гэнэ үү? Эсвэл яг юунаас шилтгаал зэрэглэл нь юу гэдэг? За нэг хөгжим өгчм би одоо худлаа яриад яах. Хүнээ дарж урж байгаа. Орчин гэхээр яг үндэ хүнэл тавч орчин тий. Тий. Тэгэхээр яг нэг тодорхой хэмжээний би бас нэг хипхоп хөгжим дагж яваад байдаг. Би ч гэсэн. Тий. Тийм бол байдаг. Өөр ч бол нэг тийм сүртэй юм байдаг шүү дээ. Миний хакс бол би бол зүгээр хувьдаа зүгээр нэг тодорхой төвшний хүмүүсийг гэдэг юм одоо би өөрийнх нь тодорхой яг хамт байхыг гэдэг юм уу тэр хүрээлийн хүмүүсийг бүрдүүлэх үднээс одоо үгдээ санхүүдээр нь тулгуурсан сэнзүүрэн болов гэж одоо үуднээс нь сэнзүүрлж байгаа хэлбэр болов гэж ха түнс бол яг тэндээс одоо үгдээ их баг байлах өдр юмнууд мал тэгэл босад клубүүдийн жишгээр боёогоор шатчих. Бүр мөнгөтэй хүн эсвэл ингэж хувцалдаг эсвэл ийм хэрэглээтэй байдаг хичээм байгаль хүмүүсийг нэг цаанаас нь автоматар хайрцагт оруулах гэдэг юм шиг нэг янз янз юм яадаг шүү дээ. Тэгэхээр хүн бол заавал тэрэнд явах биш өөрийн мэдрэмжээ бас дагах хэрэгтэй болов гэж би бодлоо. Гоо юм капитализмын юм мөнгөрөнгөлөг үзэл бодол ингээ Улаанбаатарт ингээд байгаа надаас амар таалагддаг хүмүүс ингээл мөнгөөр өөрчлөлттэй бол ингээл. Гэтэ бид нэр Улаанбаатар яг жижиг гэн бөмбөлөнг дотор амьдардаг юм шиг байлаа те. Ухтын би 80% нэгээр оролт амьдардаг гэж сонсчихсан л тоо. 60-аас 70 байх аа те. Жижигтэй амар их шүү дээ. Одоо ингээ голтомжоор ингээд явж байгаа л 60-аас 70% гэр оролт амьдардаг гэхээр надаа айгүй амар санагдаж байгаа те. Тэг дигдэг юм шиг байхгүй байхгүй байгаа даа байхгүй юу? Аха. Тэ.
Яг гэхдээ гэр оролт амьдрснараа одоо үгдийн тим одоо үгдийн шууд ингээд нөгөө гарал үүслэн ингээд тодорхойлоод гэр оролтын эсвэл байрных гэд ингээд ялах нэг бас өрөөсөл одоо үгдийн хүнийг чинь бас насаар нь одоо сүлүүд ялангуяа ингээд насаар нь хүмүүсийг сегментчлэх ерөнхийдөө болчихсон шүү дээ Габи. Одоо хүмүүсийг одоо үгдийн чинь 30 настай хүн 40 настай хүн гэж байна. Гэхдээ тэр хүний амьдралын хэмнэл нь өөрөө 25 та хүн шиг байвал тэр хүнийг 25 та хүнтэй л адилхан авч үзэх байхгүй юу? Альва нэг брендийг одоо үгдийн нэг хүн зориулаад маркетинг хийхдээ тэр хүний амьдралын хэмнэлтэнд тааруулахгүй бол яг насаар нь сегментчлэх чинь өөрөө бас жоохон өрөөсгөл болчих. Тэрнтэй адилхан яг түрүүнийх шиг гэр оролт байгаа гэдгээрээ одоо үгдийн хотын байшинд амьдарч байгаа ийм хүмүүсээс хоёр өөр тустай гэж болох нь бас жоохон өрөөсгөл байх гэж бодчих. Бидний үеийнхэн бол ихэнх нь л бүр одоо гэр хорооллоос баг гаралтай байгаа шүү дээ. Ихэнх нь ер нь бүгд л Улаанбаатарч төр чигээрэл ер нь гэр хорооллоос гэр хоролд төрж байгаа. Тийм тэрэн шиг тэнгуут ингээд нэг юм зарим хүмүүс олон тайл болж байгаа гарч ирж байгаа хүмүүс би зүгээр тэрэн дээр амар гайхаад байдаг байхгүй. Тэргүүр амар хайп игээд яг уурах нүүр ингээд тэрийг тэнгуут хүмүүс гайхаж хүлээж байгаа. Хөөх энэ чинь гэр хороолт байсан гэж. Шэрлэл тэнгуут би гэр хороолт гарч ирэхдээ олон танигдчих ингээд ярилцгаагдаг юм л та тэр хүмүүс зарим хүмүүс гарч ирэхдээ ингээд би ингээд гэр хороолт усмус аваад ингээд тэгээ би ингээд дээрэмдүүлээ зодуулж бодлоо. Тэгэл тэнгуутийн амар шэрлэлдэл амар лаг юм ирсэн юм шиг болох би зүгээр гайхаад байдаг. Энэ яг ярих ёстой юм уу биш юм уу гэл. Яг ярингуйх юм бол бидрүүхэн бүгдээрэл тэнд дээрэмдлэл зодуулаад усаа зөөгөл. Тэгэл байжсэн байх шүү дээ. Нэг тэрийг нэг амар тустаа өөр амьдрал юм шиг яриад байдаг би бас гайхаад байдаг. Тэр амьдралын хэв маяг нь бол яг байранд амьдрахаас бол яг өөр шүү дээ. Амьдралын юм нь бол жоохон жаа. Гэхдээ тэр нэг итгэхгүй шүү. Гэхдээ тэр чинь нэг тийм нэг амар гайхаад ах юм би бол өөртөө биш гэдгээд сайн жишээ бид нар нэрэ тэр л үнэн шүү дээ 50-с дэш зарын үүнд тэгэл гэр оролтоо тэгэл энэ дунд тэр амьдралыг гайхаж ирээд нэ гэдэг би зүгээр гайхаад байгаа байхгүй миний зүгээр миний хувийн үзэл бодол л тоо дэрхийн гадсын бодол гэж мэдвгүй чи мэдгүй чи амьдэрсэн тийм үү тэгээ нүүс зөөж төлөө хагаад чи ус зөөж түүх копи юу копи одоо ингэ чи нэг үрээ пост хийгээд ингэж ихэлсэн шүү дээ фэйсбүүкийн карьер нь найз босмос зөөдөг гэж дээр ихэн ганц их гэж хамгийн олон сайт яг саний пост мараг 6 7 өгсөн шүү дээ 3000 наач гэхдээ чи энэ амар юм чамаа юм асуухны мичингүүрж ярьж байгаа үү Facebook дээр шүү. Стамстай. Дарих гац мэдгүй навшнууд. Надад нэг хэд ярина. Одоо тийм 30 гарцсан хүн гингүүтэл ерөөсөө нэг хамаатал. Гэтэл яг тэр дандаа настай хүмүүс л байна л да. Тэгээ тэрнээс ч юм. Энээс ч юм болоод гэр бүл бас салах бас байгаа шүү. Ингээд жишээ. Гэрх нь ингээд тий чи өвдөөсөө ингээд одоо нас чи 20 төлөө ингээд 30 гарлаа 20 30 төгч ингээд Тэгсээр аваад үнтээсөө салсан хүн кейс шүчнэ юм байна. Гэр бүлийн дээр шахалтнаас бол хүнтэй гараад болоогүй байхад нь яаруулаад өөрөө үсгүй байхад нэг гэр бүлээс нэг ясаар нөгөө тийгээд нэрээч үнтээсөө од юм болоо гэж өөр. Олдсонтой ингээл суугаад байгаа юм. Тэгээ үнтээсөө гад хүүхдтэй болоо салсан гэр бүлэд нэг өчнө байг шүү. 30 гараад юу нүс тэгж гинэ тээ. 30 гараадсэн ч байна ойрын. Чи 30 гараагүй юм уу? Хаагаад юм уу? 30 гараад үнтээсөө салаад нь тэл гэхгүй юу тээ. Тэгээд хүн нөгөө учир хүнтэйг учраг бол итдэж цуусан тэгээд салхад бат 50 үрээд цуугаач таарахгүй бол тэгэл хоёр тийшэл. Тэгээд яг боддоор энэ сошиал бол амар нөлөөлж байгаа сал. Итдэж ч сууж болно шүү дээ. Ийм бид жоо. Надад үчир бол яг боддоор. Сошиалоос илүү хүрээлэн. Энэ бол амар харамсалтай зүйл. Миний эргэн тойрон ингээл би ч өөрөө тэрэнд орж байгаа ингээл ихэнх нь ингээд салцсан ер нь 20 гараал нэг хүнтэй суугаад суух ч үзэл эсвэл Ямар нэг байдлаар ингэ салцсан зүг. Тэгээ ер нь бол сошиал амар нөлөөд. Тийм үү. Би өөртөө тэгж боддог шүү. Тийм. Тиймэрхүү юм бол байгаа. Нэг одоо нэг 5 хүн саллаа гэд 2 нь сошиалоос үлдсэн л байна. Тийм үү. Тийм дөнгөд яг тэр чинь нэг юм тэрэн дээр одоо юм сэтгэл зүйн тусалцаа ч юм уу тэр хүмүүст бол хэрэгтэй байна. Тэгэл хавч бод. Ер нь бол хавч юм. Хасаа тэгэл боловсралгүй юм. Аа тэгэл нүгөөлийн боловсруулал яа. Дахиад гибүлийн боловсруулал болоо. Би боловсруулал гэдэг. Тэгэл гибүлийн боловсруулал ингээ орчиж байгаа хэрэг. Эцэг их нь манай аав болоод манай хичээд ингээ орчиж юм. Гэтэ манай аав бол за миний охин ингээ залуудаа хүмүүдэд битээ суугаарай гэж. Манай бага байхад би сайн амар санд амар хэлдэг байсан. Аха. Тэг загинж зүгээр л хэлээд штэ тэг. Ингээ бага хичээд залуудаа битээ битээ суугаарай. Эргэтэн бол яах вэ гэдэг явчихсан. Эргэтэн амар эмгтэн амар их алдчихсан шүү.
амир хилдэг байсан. Тэр ер нь бол нэг ийм нэг гэр бүлийн боломжсрдлын боломжсрдлыг бас хүмүүс ингээ эцэгч ингээ хүүхдүүдтэй сайн хилж өгөхгүй. Тий зүгээр хилж өгч. Тэрнээс чи гизэж ирдэрвэ гэж ойрлоод байлаа сэтгэв үү тест тий. Тий. Аа энэ уулаач мөн гизэж нэг тэгэнтэй нэг л тэр гизэж ирэв хүрээд ирнэ. Гэтг шиг ер нь сал амар хүн салж байгаа ер нь. Тий тэгээд шалахгүй юм наас жуул салж байгаа. Тэгээд дараа нэг юм нэг 7-8 жилийн дараа ч юм уу бодохоор нэг инээдтэй байхгүй. Яагаад тийм асуул салж байгаа юм? Тэрийг аваад өгдөхгүй дээрээ сууж үзье. Нэг үү ойцоод. Энэ энержи дринк шүү. Энэ энэс уухан байна уу шүү. Наану яга юм өрх ойлчих. Яч тэгэж үү? Тэв гэрэн суу. Муу снаг. Сага. Тэгээ. Instagram ч үгүй эндээс комбо гаргаад. Амар экспектэд ирсэн. Гэтэ таид яг архит согтруулахын дэ одоо ингээд айгүй олон төрлүүд байгаа шүү дээ тийм. Эдрийг уухад согтлууд нь өөр мөр байдаг гэж тэгж боддгоо. Ой, тэг л байдаг юм. За би яг цагаан арх барах шавдлаа. Цагаан арх уух, за виски уух ч гэдэг юм уу, эсвэл пив уух ч гэдэг юм уу. Эдгэр дээр яг согтлт янз бүрнүүд нь онцгийн шаардлагатайгаар нэг ганц нэг л водка амссан байтгүй би ер нь 24 мөртөгөөс хойш баг водка уугаагүй. Би хариулъя. Ер нь нэг алкохол алкохол бол нэг өөрийн нэг сүнстэй гэдэг шиг нэг тийм байна. Хүнийг өөр болгодог. Бүгд өөр эффекттэй. Бид нэг 20 гарч явахт метро байлаа шүү дээ. Би тэр үед тэгээ бид чин цаа их л утгагүй. Метро гэдэг чин лакшери баар нэрнэл болор зам байсан шүү дээ. Тэгээ тэр чинь нэг юм сетер наавна. Тэгээ 40-50 мянга байдаг байлоо да. Тэгээ тэр Red Bull таар чин 41 мянга байлоо тэр. Тэгээ тэрнээсээ ингээд 2 шил мөлийг нэг 5 мовл уу заяа тэр чин. Тэгээд Red Bull таа шүү дээ. Зүрх нь балбаа. Одоо Red Bull таа цагаан их уудаг юм байна уу? Байхгүй. Байхгүй шүү дээ. Тэг. Би тэгж үдсэн. Тэг. Ер нь бол уудаж шүү дээ. Аа тэгээ тэр чин унтахгүй. Тэгээд хүн бүр ихэнх хүн харж байгаа. Тэгээ би ч өөр нь ууж идсэн ч гэсэн ер нь хүмүүс мэднэ. Яг л нэг байгаагаар эсвэл өвшөө жоохон инегээд яри ордог л төрлийн юм багхгүй. Таастай амар гэсэн шүү. Гүү гүү. Нэрэ тийм биш. Тэгэнгүүт тэр үед би яг нэг 2 удаа яг л амьдралдаа бүр ингээд орчноо мартаад амар юм агрессив ууртаа болчихсон. Тэгээ тэр бол водка байсан. Яг водканаас болоод нэг тэр бол бүр ичмээр юм болчихсон. Тэгээл тэр чинь тэгээл цагдаа шүх болчихсон сүулдэ. Тэг за энэ бол болохгүй юм байна. Ингээд 2 дугаарт нэг алкохоны аллергитэй хүмүүс гэдэг чинь би ч яг тийм шүү дээ. Улаачдаг. Шууд улаадаг. Тэнгүүд водка бол бүр тэрийг нөлөөг нь бүр ихсэдэг. Бүр хоолоо боддог. Тэгээ за ер нь болохгүй юм байна гэл тэгээ байсан. Тэгээд бас нэг хүний ухаан санааг хэтрүүлж ширгэлүүл бас бүр амар өөрчлөөд өгдөг арх юм. Би ягэр мастер гэж байна. Тий. Текила ягэр 2. Текила ягэр. Миний л бүр амар хурдан явдаг тий. Тэг хүн болгонд өөр өөр үйтэй баг. Ягэр мастер бас нэг юм сонин ааш та. Аашиг жоохон өөрчлөөд. За текилаг айдлах бас өөрчлөөд. Нэг темирхүү юм байна. Ер нь хэтрүүлэх юм ийм л дээ. Тийм, тохируулчих байлаа. Өдөр хамгийн дуртай уух уух надаа яриа явчихчих дараа. Тэ? Тийм учраас. Бидэгтэй мө тэ. Би ч анх түр яг нэг уух амар санаа. Ер нь нөгөө нэг ууж үзээг нэг амт нь юу яг гоо тасаж өгөөгөө. Тэр чинь тэгэж бид нар шиг бүтэн шилээр нуудаг байлаа шүү дээ. Ямар санаа. Ер нь тийм эмчилгээний зориулалт. Маад ер нь харин тэр нөгөө арх сөктрол хундааны ер нь боловсрал төрөний яриад байгаа боловсрал гэдэг нь ер нь баг байхгүй. Уул нь бол бид нар иймэрхүү төрлийн юм хэрэгжилж байгаа бол заавал хоол хүн сажигвар нийтхийн хажуугаар юм уу гэж явахгүй бол тийм бид нар ч яг нөгөө дангаар нь шууд уудаг. Яг хөө нэг үе бодоход клубуд бол бас юм ихэд хөгчөөд байна. Ялангуяа клубын салбар бол харьцан гайгу хөгчөөд байна гэж хараад байгаа. Шалтгаан яг хөө намаг би чинь 2002 оноос хамгийн анх зөөгч хийж эхлэдэг гэдэг юм уу клуб фейс клуб гэж байсан шүү дээ тийм зөөгч байсан. Тэгэхэд одоо чинь метрогийн үуч төр шүү дээ. Ер нь бол агааржуултын асуудал бол клубүүдэд айгүй хэцүү байсан. За шууд дотор нь тамхи татдаг байсан. Тамхи татдаг байсан шүү дээ. Тэгээд өдөрт нэг диж гардаг байсан. Өдөрт чинь тийм шүний нэг диж байдаг байсан. Тэгээд одоо юу гэдэг нь за яг ингээл нөгөө зодон цохоны асуудал дээр гэл амар их асуудал ерөөхдөө байсан. Тэгээд нөгөө төрөний хэлдгээр бас яагаад тэр үед одоо үгтэнд одоо үгтэн цагаан арх марх тэгэл хямдхан үнтэй ч юм уу эсвэл мэдхгүй яагаад зардаг ч гэсэн. Тэгээд одоо тэр үедээ харьцуулахад ерөнхийдөө клубүүдийн нөгөө хөгжмийн дугуурлалт эдгээр нь өөр болчлоо. Агааржуулт юмнууд нь хамаагүй өөр болчлоо. Тэнгуутаа ядч ил одоо үгтэн ДЖ-ийн асуудал нь гот өдөржингөө нэг ДЖ байхгүй. Дарханд үлээ нөгөө нэг
хөгжим гинт зогсоод яасан гэсэн чи DJ тамхи татгаа гарцсан чи. Тэр чи миний пост тахгүй юу? Тийм. Тийм. Бүр амар тэр чи. Оо ямар зэрлэг юм. Чимэг болсон. Байж байгаа завсарлаа шээ чи. Хизээ. Тэр сайн 20 морь онд байна уу? Аа. Сайн шээ чи. Байж байгаа завсарлаа. Орцсон. Оо гээд тэнгуй зүгээр дээ чи зүгээр хаяа гараа явждаг. Одоо үгүй чи чокотер бол DJ тамхи татгаа гарсан гэсэн тийм 7 DJ байна. Хоёр заалан 7 DJ байна гээд яг уу юм бас хөгжил байна л да. Клуб бол бас яг уу зарим хүмүүс одоо сонсвол баар цэнгэний газар нь хөгжиж байгаа юуг нь гайхуулаад байна. Гэхдээ энэ чинь бас нэгтлэн бас дахиад нөгөө соёл гэдэг юм болчихж байгаа. Энэ клуб нь байхгүй бол мэдээч нөгөө ахгүй аргатлал гэдэг юм уу хүн гэр орондоо уухдагаас. Яг л энэ хүний хэрэглээ болохоор хүнийг одоо үгүй хэрэглэхгүй байна гэж бүр хориглон гэж угаасаа бодлоо. Тэгэл уусын үгтэй хөөрэ хөлний үе шиг Америк шиг бүр ордоос архитектурал мундаа зарахгүй болно гэж байхгүй. Хэрвээ тийм бол бүр зохион байгуулалтын хэлбэр л үгүй шилжин ч гэдэг нь тийм. Эсвэл нөгөө нэг буруу юм нь бүр их хөгч. Тийм буруу юм нь бүр хөгч. Энэний чинь юмнууд нөгөө далд эдийн засаг буюу одоо үгтэй нөгөө шагийн архи мархны асуудал ч гэдэг юм. Тэгээ тиймэрхүү юмнууд ирэхэд гарч ирэх. Тэгэхээр уул нь бол яг ингээд нөгөө тодорхой төвшин төрөний асуудгаар яг юу тохирд өөр чинь ямар сектор лондоны ямар төрлийн тохир тийм. Хадаа бол одоо чинь цагаар хэдрэл тохирд үү. Би бол хэрэглүүл пив юм уу эсвэл вино ч гэдэг юм илүү зөөлөн юм уух нь надад илүү тохиромжтой байдаг. Тэгэл ингээд нөгөө ядаж өөртөө юу тохирдгоо мэддэг болоод ямар хэмжээтэй уугаа тэрнээс хэмжээ ихтрүүл болохгүй гэдгийг бас мэддэг хэмжээтэй болохгүй бас тэр чинь өөрөө бас. Тийм. Наа лавд эмч эмэлгийн тусалцаа гэж үйдэг үү? Үгүй тийм одоо би арай ч ингээд арай тэр хэмжээнд бол тийм өгч өгөө. Арайч тийм фороо байна. Арай тийм зүгээр яг хуу эмэлгийн уцтай гөөгүү дэсрүүд бол байж болох. Тиймс бол яг арай хэмжээнд гээд ингээд яг эмч байлгаад юм уу тэр хэмжээнд бол юу байхгүй. Яг энэ бол мэднэ. Надад ч чинь тэгээс нүүн хууль хяналтын байгууллагт ажилладаг найзуудаас нэлээд идэг чи мэднэ шүү дээ. Тэгэнгүүт ялгаа гингүүт хамгийн наацхан ялгаа аюулгүй байдал. Үнтэй клубуудын болон за зүгээр нөгөө таксгүй клубын одоо аюулгүй байдал ялгаа бүр тэнгэр газар шиг гэж байгаа. Одоо чинь танаа дээр жишээ нь бол хид хидэ хамгаалагч байгаа шүү дээ. 16 хамгаалагч. Одоо ингээд 16. Тэнгүүт тэр газар чинь өсрө 2 байл гэх юм зарим баг байхгүй шүү дээ. Түнгүү тэнцэж бүр хүн амын хэрэг гарч байна. Одоо жишээ нь үндэ клубд ямар нэг хүү байдлаар хүм удалцсад баглаад авчдаг шүү дээ. Тэгээд тэр асуудлыг хойлонгийн гаргаж хайхгүй. Айл нэг нь асуудлыг шийддэг те. Нэгний эсвэл гадаа ойлгаа, нэгний ингээд хин хэлсэн яасан. Тэгээд битүү камертай шүүн тэр чинь. Тэнгүүд нөгөө нэг за бидний хэлтэр нөгөө нэг юм нарай хамтхан байгаад ч юм уу эсвэл таксгүй байдаг ч юм уу хүснэ орж гардаг клубудад хүн амын хэрэг гараад байна. Тэгээд тэр камерыг шүүж явах, тэрийг харж явах тэнд хүн зодуулаад эсвэл өгч байхад нэгийг алж байхад тэнд зогсох хамгаалагч байхгүй. Тэгэл харж байгаа л тэгэл дуусчихж байгаа байхгүй. Тэгэхээр эн чинь бас нэгтлээ амар том юм ялгаа гараад байгаа байхгүй. Темирхүү юм бол амар их гард юм биш. Тэгэхээр залуучууд бол би тэрийг сонсоод бол сэтгэл хөвдчихлээсэн. Тэгэл залуучууд нэгнийгээ тэгэл зүгээр л орой байж хат нэгийг алчиж байгаа байхгүй. Тэр чинь зүгээр ууж идэл явж байгаа. Тэгвэл иймэрхүү юм чинь зүгээр нэг гараад байгаа юм биш. Тэр чинь хид хидийн тэнтэ гэж гардаг гэж байгаа байхгүй. Тэгэхээр хүмүүс бас нэг хайрлах хэрэгтэй. Тэгээ залуучдыг бол би яг тэр төлөв. Тэгэл дандаа 20 гарч байгаа залуучд. Тэгээ нөгөө нэг амар агрессив тэгэл уусан ийдсэн шингэхгүй тэгээд тэгээ тэр бол тэгэл стандарт нь байхгүй учраас хэд залахгүй байхгүй тэр. Алкохол гэж яг алкохол гэж сүнс идэгч чүтгэр гэсэн үгний үгээр задард юм байлээ. Би бас YouTube хуудас дээр алкохолны тухай бичлэг хийсэн тэрийг сонирхож үзээрэй. Аха. Баатай зэрэг хүмүүс ингээд бүр ингээд хүмүүсээ дөх. Тийм баар цэнгэний хаазрыг хааж хаавал яа. Хаавал таарна маа гэсэн тийм харах хүмүүсээ дөх. Шинэ одоо Монголч юм уу дэлхийн бүх баар цэнгэний хаазар ингээд тий. Клабууд ингээд хаагдлаа гэж бодоход нэгдүгээр хүчингийн хэрэг амир хийгснэ. Бэлгийн замын өвчин амир хийгснэ. Ахуй харилцалт амир хийгснэ. Далд тэр нөгөө шагийн бизнес бол тэр бол амир хийгснэ. Юу нь бол амир их буруу эффекттэй юм байдгий шүү. За тэгээд тэр далд тэмд хар тамхи хүн ороо авчих тээ. Хар тамхи хүн. Зөндөө юм даа. Тэгээд одоо үгүйсгээд ахна бас нэг хөдөлгөө юутай яг нь нөгөө бүх цаг үед нөгөө одоо болохгүй байгаа нь одооны хүмүүсдгээ тэгээд байдаг шүү. Тэнгууд одоо байгаа юмнууд өнгөрсөн үеийн мэдээж бол таалагдахгүй. Ягаад гэвэл өнгөрсөн үед нь одооных шиг юмнууд бол байгааг одоо гэдэг клуб гэдэг юм уу. За клуб юм л за одоо гэдэг улаан болон тиймэрхүү гэж арай жоох нөгөө арай өөр хэлбрээр байсан байлгүй дэ чинь хэлбэр нь арай жоох өөр бага шүү дээ. Нийт нийтийн бүжиг арай юм уу тэр талда.
Тэгээ эн чинь юм ингээд өөрчлөгдөө. Тэгэхээр одоо үгтэй өмнөх үедээ гэдэг юм уу бидтрийн үед байгаагүй дараа үед гарч ирсэн юм уу бид нар үгүйсгэхэд ахна өөрөө бас өөрөсгөл л байна. Бас тээ. Бас тээ. Юу юм бэ? Тийм л. Тэрүүн дээр нэг уух юм ярьчихсан шүү дээ. За тэмгүй чи вайн ус уугаад пив өлөөж гинөө. Тийм. Би ер нь бол пивний орхотон. Яг пивэнд бол хамгийн дуртай. Яг хоо хэрвээ боломжоор бол тэгж яад нэг пивний өөрө пивний нэрлэл пив уухаар яг гүзэлтэй болд юм байна уу? Үгүй ээ. Тэгээд аа гайгүй. Гайгүй л нь шүү дээ. Хоёр ч нэг ууж агаад нэг бараг нэг тэмцээнд орохоор яг байна. Итэр ч бараг нэг гар маар өрөөд бараг хоёлаа тэмцээнд билдэв билдэв ухаа нэг. Пив уугаад лахаар. Ууд юм уртлаа шатаач тийм аа. Шатаасан. Аа. Үгүй. Нэг хэсэг ч нөгөө нэг найзуудаараа ингээл айгүй олоо уух юм гээд туршин. За наач муу гэж ингээл төрөнд шиг. За тэр зүгээр гэж ингээл нэг хэсэг бөөнөр фитнес дөрөнгөд. За одоо пивэ болсон фитнес хийж байгаа юм чинь текила ууд юм байна гэдэр гэж үгээл. Схим эсвэл бол одоо вайн уу гэл. Тэнгүү чин дэр бид чинь нөгөө мэдхгүй л аахгүй. Тэр чи бас нэг соёл тэрийг бүр яг ууш судлахгүй л аахгүй. Тэнгүүд вайн уудаг хүн болоод нэг бүтэн жил яваа. Бас боловсралгүй аахгүй. Бүтэн жил яваа. Тэнгүүд бид чинь орой нөгөө 7 8 уулаа гардаг шүү дээ. Тэгээ уухаар тий чи юу гэж л бид нэг 2 2 класс уугаа болох юм дий. Хүний 4 5 шилээг уугаа сүулдэ нөгөө лаг класаараа үз бос бүгд нэг нэг шилээг гарцсан. Тэгээ өнгөд эн чинь тэгээ хажуугар нь ус муу суух хэвээр тийм бас хийхгүй л байгаа хөөхгүй. Тэгээ марааш нь хүч чаг. Тэгээ дөнгөд чи вайн чинь тэгж уух ёстой зүйл уугаасаа биш юм биш. Тэгээ ихэр нойр булчирхаг хамгийн их гэмтээдэг. Биэнд усыг хамгийн их гадагшлуулдаг. Ийм байгаад байгаа хөөхгүй. Тэгэхээр тэр ер нь бол ууж идчихэж байгаа юм аа гэсэн бид нар нөгөө нэг уншиж судалж явах хэрэгтэй байна. Тэгээ ганц классыг бол биэнд сайн гэж орж ирдэг юм лээ. Аа. Ер нь бол 1 2 класс ер нь бол яг л хэмжээгийн тааруулаад бүхэл юм ерөөхдөө сайн байгаа. Яг тодорхой хэмжээнд хэрэглээ. Та түүнээс үүд яг шилээр нь тулгаад уух хэмжээнд болоод мэдээж бүгд ерөөхдөө тохирохгүй болчих тээ. Тэгэхээр нөгөө яг эцсийн зорилго нь юу байна гэдэг л ерөөхдөө. Гэтэл нэг нэг вайн шил вайн уурч баранд явж байгаа гэдэг зүр зураг бол бас амар урж ирж байгаа шүү. Бурхан минь юу гэсэн юм бэ? Яг уу нэг авууштай бас юм шүү. Уухчтай гарууд бай. Уучлаарай одоо үгүй. Йоо. Шилтэй энэ хүмүүс явчихлаа. Дээхний үед бол харьцангуй нөгөө залуучууд вино мино ууж яхаар амар айгүй сонио арддаг ус. Одоо үгүй. Нэг жоохон юм ижилж үгэх мүгэх тийм байх юм вино авж байгаа мож байгаа. Эрэхтэн уухаар амар юу өөрөөр ард ус. Одоо бол харьцангуйс вино миноны хэрэглээ бас ерөөхдөө арай өөр үл. Тэ. Нэг нүч бол хамуу гейм. Яг копач. Вино авч ийтэ. Харууч юм. Гейчтэй хөрхи амтаа чаавс шалгадах юм биш. Гей гэхээр хүмүүс уурлаад идэг нөхцөл чинь гэхдээ солигдожоо. Гей одоо чинь намайг зөндөлгөө юм. Ягаад ч тийм өчтөлтэй тэгэхгүй. Өөртөө харьцаатай хөрхөн болоод байгаа юм гэхдээ. Уу тэгэнгүүт тэрэнд нэг юм имзэглээд бид нэг тэрийг юус авчилдаг. Гомогийн ботл ботон л өчтөлтэй тийм үст. Одоо нэг яг гей гэж хэлэх бидний баг байхад гей гэж хэлэх хоёр чинь шал өөр болчихсон. Одоо бол харин тийм хүн таахгүй ш бүх хүмүүс ерөнхийдөө үлэн зөвшөрдөг болчихсон. Тэр үед чи амар доромжлол гэж хүлээж авдаг байсан. Хөрөл гей битчихэд. Чамаг арай гүцэхгүй байх. Тэгээ нэг удаа яас нэг хүмүүс юм идэг нэг гей хүн чинь нэг уурлал фейсбүүкээр нэг амар сошиалор яваад хүн гэдэг шв. Гей ялгсна намаг гей нэ гэл тэгэхээр би энэ төрөд гейгээ хэлжээ чи тэгээд гей хүнийг доромжлж чинь гэдэг чи өөрөө гей үсттэй тий. Чи намаг хамгийн муухайгаар доромжлоод гей гэж хэлж байгаа юм байна. Би ойлголоо. Гэтэ баярлалаа гэд би ерөөсө тэгж л ойлгох шв. Энэ иймэрхүү асуудлуудыг нэг тийм ялгаа доромжлол гэж ойлгох бол буруу л гэж боддош. Тэгээ нэр одоо бол тэгж бол нэг ойлгохгүй болчихсон шв тий. Тэг габи. Одоо тэг ямар шатаа гэсэн. Аа динэ, текст нэвтэр. Дургууд бас бич контрахгүй сайд өрөөр барж авч. Гом хүмүүс дургуй ээж болж юм, дуртай ээж болж юм тий. Тий, заа дуртай байгээд байгаа биш. Тий, дургуй ээж болсон. Яг зүгээр л одоо үгтэй миний хүрээлт гэдэг юм уу? Надад ямар нэгэн байдал хүсээгүй байхад халдахгүй бол тэгэл. Миний хүрээлт бол надад гом нэс нэр амирхөө. Яа. Одоо жишээ нь gap map шиг юм уу тэгэл зург мөрөг нь ирээд байлаас хэцүү байх үү те. Тэр нөхцөлд бол хэцүү ба. А түнс ингэдэг хүрээлт хэлэхгүй гэдэг юм уу? Би тэ найзуудтай хэлсэн шүү дээ gap map хүмүүс дургуй шүү гэд. Гэй хүмүүс ч гэсэн, гэй хүмүүс ч гэсэн одоо бид төр шиг гэдэг. Тэгэхгүй sorry. Хүмүүс дургуй хүмүүс тэнд л байна шүү дээ. Тэгээ. Найзтай юу гэж хэлсэн гэдэг? Маа найзтай амар ихтэй гом гом хүмүүс өндөө өгдөг байхгүй маа найз дотны найзууд. Тэгээ ингээд дург. За гом гом хүмүүс дургуур шуу хол суугаараа гэж шүтгэжтэй.
Таадад яг нэг зүйл дээ. Аа яг юу ер нь би нэг юм дуртай биш. Гэтэ яг нэг сайн найзууч биш гэжтэй байна. Сайн найзуу таас найз. Амар дотн гэдэг ингээд за гам битэг аматад гараал гэдэг. Тэгээд гоё байхгүй шүү дээ. Найзуудтайгаа гоё байх гэж жаргалтай. Би ер нь нөгөө нэг гэж боддог. Пивэн дуртай болоод юм уу? Пивиг бол хүн нөгөө ер нь бол сэтгэлээр унсан үед ерөнхийдөө пив бол баг боддог юм байна л да. Дандаа л ерөнхийдөө ингээд нэг аялал зугаарал, аялал зугаалга юм уу эсвэл найз нөхдөгөө суугаад нэг юм уу. Тэр үедээ илүү нөгөө пив хэрэгэлдэг гэдэг гэж яд. Тэгэл энэ тэл илүү юм уу гад. Тэгэл. Гэхдээ үнэхээр гоё пив. Яг бол гол нөгөө нэг бас яг нөгөө Монголд бол яг бас бодсон шиг байж явж чадахгүй байгаа да. Уу харин тийм. Манад яг юм Wisen төрлийн гэдэг юм уу иймэрхүү нөгөө пивнүүдийн жоох юу бас арай жоох хэрэглээ бас арай жоох байна. Wisen төрлийн гэхээр юм бэ? А энэ нь болохоор яг бэлэг вайсн төрлийн цагаан буюу улаан будаа орцтой пив баггүй. Тэгээд өөрөө нөгөө шүүлтгүй төрлийн пив. Тэгээд өтгөн байгаа. Тий өтгөн. Одоо үгдэн тунглаг пив юу бодоход илүү өтгөн. Яг эсгэлтийн хувьд эн чинь бас арай жоох өөр. Нөгөө халуун эсгэлтийн буюу хөрөнгөн дээрээ суудаг. Одоо үгдэн бидний хамгийн их түгээмэлудаг пив чинь болохоор хүүтэн эсгэлт ингээд тунглаг юу чинь доороо эсгэлт яадаг. Тэгээд улаан будаа юу өдрөөс орц найрлага юмнаас ашигтгалаад эн чинь бас арай жоох өөр л дээ. Тэгэл бас нөгөө вайсн төрөл болоод ирэхээр мэдээл төрөл болоод ирэхээр ямар хоолтой зохицох вэ яг хүмүүс өтгөрөөд бас ирж байгаа шүү дээ. Тий, өтгөрөөд ирж байгаа. Тийм болохоор илүү нөгөө гахаа махтай юмнууд эдэр зохицсон ч гэдэг. Виноч нь бол дотроо бас ингээд соортоос очиад яд үгүй. Пинаноа бол яг гахаа махтай зохицсон, мерлон бол иймтэй ч гэдэг юм. Тэрнтэй адилхан пив чин бас өөрөө бас яг юутэй зохицох уу гэдээ бас зохицол юмнууд байгаа тоггүй. Пив соёлив. Тийм пив бол бас ер нь бол эн чинь баг нөгөө цогтрол хундааны төрөлтөө бараг хамгийн анхны төрлийн бараг 3-4 мянган жилийн өмнөөс ерөөхдөө гаралтай байна. Пив чинь дорхон дотор хараа амар гоё амттай юм байл шүү дээ, тий? Яг гоо юунууд пив тэр чинь нэгсэн та талх бол нэгсэн та одоо үгтэй зуухнаас гарч ирэхдээ л хамгийн гоё гэдэгтэй адилхан пив өөрөө торхонд байхдаа өөрөө хамгийн одоо үгтэй шин болчихж байгаа юм. Пив чи өөрөө нөгөө шингэн талх өдр гэж хийгээд гэдэг хэлээд байдгаа. Яг нэгдүгээр орц найрлагын үед ойролцоо хоёрдугаар хамгийн анх гаргаж авч ирсэн юм. Египтүүд бас яг л талх шиг ажиллах ингээд нөгөө дептэж юу гэдэг юм уу гаргаж авч ирсэн. Тэрүүгээрээ ч гэсэн нэг ч өөрө шингэн талх гэж хэлж байгаа. Тэгээд хамгийн хадгалттай үед ерөнхийдөө хамгийн сайн мэдээж нөгөө зуухнаас гарсан талх шиг яг кейктэй буюу задгаагаар хамгийн сайн. Тэгэл дараа нөгөө нарны нэвтрэлт интернет шалтгаалаад шилтэй, лаацтай. Тэгээд ер нь хамгийн тааруухан сонголт ч ер нь үнэ гэж нэрлэдэг. Тэгээд пэт гэдэг сонголт бол хамгийн муу тийм. Яг ижил нэр төрлийн яг энэ пивнүүд юмнуудыг өөр юм савлгаанаас уух бүгд шал өөр. Шал өөр өөр. Яг мэдээж яг нөгөө юу чинь одоо бэлэг энэ витэлэг бол үнэхээр гоё уумар байвал бэлэгт нь очиод яг юуг нь уух юм бол пилснэрийг бол чан чехт нь очиод яг задгаагаар нь уух ч юм уу бүгдээрээ шал хамаагүй яг тухайн нөхцөл байдлаас ашиглалаад ямар савлгаатай гэдгээ шалтгаалаад өөр өөр л Тэгэхээр хамгийн сайн савлгаатай юу шилтэй вэ? Пэт. Өвшөө. Юу? Модон. Тэг. Нөгөө нэг задгай. Одоо нөгөө том юм. Тэг. Одоо тийм ч модон дөрхтэй ч зүгээр тийм нөгөө одоо төмөр хөнгөн цагаан юм шиг ярьж байгаа шүү дээ. Тэг. Тэг. Тийм тэр чинь нөгөө нэг одоо үгний энэ агарын нэвтрэл тэгээ нөгөө нарны тусгал юм уу нас шалтгаалаад нөгөө энэ ч өөрөө бас гачлах магадaltaа шүү дээ. Хэдийгээр сокторлох хундааны төрөл ч гэсэн. Тэг ямар савлгаатай бас шалтгаалаад ер нь бол энтийн дуухаар бол ялангуяа шинээр задлсан задгаа пивнүүд бол ер нь бол хамгийн сайн сонголт гэж би нэг амар гоё амттай пив болоо тэр нэг ихе дорхоноос ингээ хийдэг тийм газар ус аахгүй тэг ингээд вау ямар гоё амттай юм бэ тэгэд наад нас чинь хоёр шилээг авчий гээд яваад гэрте очиод уусан чи амар муу хамттай эдийн тэг уугаагүй шүү ямар шилж юм байли тэгэл хэдсэн өөр чиж бүр юм алкогол уудгүйгээ шивэстэй зү тэг би нөгөө нэг уугаад тэг ингээд хамаарлаа болоод 100 сар ерөөс алкоголгүй байж чадахгүй бүр ингээд алкогол бодогдоод бүр ингээд чичрээд тийм байхдаа гарах гад юм шивээс хэлсэн байхгүй юу? Тэгээ гарсан уу? Гарсан одоо ингээд уухгүй л юм шүү дээ. Хизээ хэлсэн нэ? Жил мөлийн өмнө л. Тэгээ би энэ тухайга бүр YouTube дээр бичлэг хийсэн. Би ингээд архинд ингээд орсон. Ана нэг юм ингээд уусан ингээд. Энд та хамаарлаггүй хүн гэж нэг хүсэж байгаагүй хүн гэж нэтэж хүсэж ийн хүсэж байгаагүй гэсэн шүү дээ. Тэгээ яаж хамгийн гол нь нөгөө хүлэн зөвшөөрнө гэдэг нь хамгийн чухал юм шиг. Одоо үгтэй заах юм чинь дараагийн нөгөө нэг хэмжээ итерж байгаа гэдэг хүлэн зөвшөөрөх нь ер нь хамгийн чухал ойлголт бол болоод гэх шиг шүү дээ. Тэгээ хамгийн түрүүнд тэгэхээр түрүү гап хэлээд шүү дээ. Нөгөө арх уудаг хүмүүс хамааралтай хүмүүс үргэдэг хамааралтай гэдэг хүлэн зөвшөөрдөг. Би бол хаяал уудаг ингээд тэгдэг гэж бодож.
яаж тэгвэл хүлээнд бүр ингээд хамааралтай болсноо яаж мэдв? Би ингээд хамааралтай болсноо ингэж мэдсэн. Би бол ерөөсөө мэдхгүй зүгээр л уугаал тээ гоё явж гэнэ гэж бодоод байсан. Тэсэн чи дараа нуудаггүй нээс таусан чи бэсигэл одоо явах уу? Одоо явах уу гэл. Одоо энийг ууч. Одоо ингээд уухан захиал чи. Тэгээд байсан. Тэгээд нөгөө маань найз баг явж аваад тавраад байгаатай юм гээд тэнгүүд би бодож байгаа хгүй. Би одоо арихгүй бий чадахгүй юм бах та гэж бодоод яг үндэж чадахгүй байгаад байсан. Тэгээд ингээд уумаар санагдаа. Тэгээ бодоол за би ер нь бол ер нь уудаг болцсон юм байна л та гэл тэгэл мэдсэн. Тэгэл мэдсэн хоноо гарах. Ер нь бол арихчин хүн гарахын тулд эхлээд арихчин гэдгийг мэд хэрэгтэй гэсэн. Тэгэл мэдээл тэгэл гарах гал үзэн тээ. Тэгээ арихчин гэхээр би зүгээр юм бодож үзсэн юм шиг ингээд хэлж байгаа бодохгүй. Арихчин чи яг чир үе дуусан байсан уу? Хагсаа нийл бодлоо гэж. Зүгээр арихчин үгийг бодсон ч яг мэрэгчлээ гэж арихчин наа чи арихчин гэж хэлдэг шүү дээ. Ари хийдэг юм уу? Үнэхээр арихчин одоо үнэхээр про арихчин болвол арихинд орохгүй шүү дээ. Аа, бас хэрэв чаддаг гэж мос мундаг яа сойлгох зүгээр. Нэрний хувьд жоохон агуулгын хувьд одоо гэдэг ямар нэг юм бүр ийм болчихсон гэж одоо тийм үнийг л чин одоо гэж төгсгөл юу байж байгаа л үгүй. Наа чи зөвхөн одоо миний хараад хамааралтай гэж тааралдаг аргичин даа гэвэл одоо. Тэгвэл амар professional аргичин болж байна тийм. Миний хараад зөвхөн хамааралтай гэдэг үг нь арай илүү тохиромжтой. Арин тийгэд байна тийм. Хамааралтай гэдэг одоо жишээ нь яаж юм бэ? Хамааралтай байсан бол ийм л болох байсан байх. Оо юу Габи? Хамааралтай гэдэг нь юу? Аха. Бид код юу гэж хэлэх юм бэ? Одоо чи та юунаас хамаагүй. Өөрөөр хэлбэл энэ хүмүүс ч одоо ингэ бидтрийг ингэ 7 хоног нэг 2 удаа ингэ уудаг гэх юм бол үүн чинь бүр эргэж чим байх гэдэг үгтэй хүмүүс байна. Тэг их чинь бүр орцсон юм байна хамаар. 7 хоногт нэг гараа шавад бол 5 пи уучлах гэж ороод ивэл яах вэ? 7 хоногт 2-оос дээш өдөр уувал архины 1-р зэргийн хамаар л гэсэн. За яа. Маш сэтгэл зүйтэй гэсэн. Нэр. Гэхдээ тэнд нэг хэн хэмжээ байхгүй л үгүй. Чи энэ юугийн юун дээр очиход юм бэ? Надад тэгвэл буурчих. Тэгэх зүгээр одоо гэдэг Европ юм очиод өдөр хоол идэхдээ нэг юм 2-3 пиг бол ямар ч асуудал байхгүй шүү дээ. Одоо 2 жиг байхгүй. Сайн өмнөх дугаарт манай нэг өмгөөлөгч найз орсон юм. Оксфордд нөгөө нэг юу төгсчихэд ирсэн. Төгсчихэд ирсэн. Тэгээд тэнгууд тэр өдөр болон пиг удаг гэсэн гэж байгаа байхгүй. Найзууд нь ч гэсэн. Тэгээд тэр Англид хойлын фермдс төгсч ажиллаж байсан гэж. Хойлын фермийнхэн өмгөөлөгч нар өөр хин байдгийн бүгдээрээ орой болгоо нэг газар очиж пиг удаг. Гэтэ тэгж нөгөө нэг хитрүүлж тийм бүгд тамгиад таад тэгэл яг бүгд нэг босоогоор байд юм шиг ажилч их босоогоор ингээл нэг нэг юм 2 гүр шиг пи уудаг тэгэнгүүт тэр дөр нөгөө нэг юм ажлын хариуцлага гэж юм байдаг гинэ тэгээ одоо нэг янз бүрийн хүмүүс ирэн шүү дээ тэгэнгүүт нөгөө цаанаас нь заалт өгдөг иймэрхүү ховцтой эсвэл Аз эсвэл Хар эсвэл Пакистан арьстай хүмүүдтэй ингэж ингэж харьцуулж болохгүй өөдөөс ч хүн яаж харьцсан ингэж соёлтой харьц гэдэг нь төрийн алтныхан л биш Мм. Цаанаас стандартын хүчтэй юм. А гэхдээ энэ стандартыг зөрчих юм бол үг ажилгүй болдог. Дүнгүүд амар гоё ингэж бүх үндэ ялахгүй харцдаг гэх. А тэгээд орой болгон бөөнөрө ажилласаа гараад тэндэд цуглаад зөвхөн тедэрч бүх ажлын салбарынхан цуглаад пиво уугаад чинк нөгөө хов гэдэг чи ярддаг гэв. Тэгэж стрессээ тайлаад тэгээ бүгдэрэг тарддаг гэж. Яг юм дауны хүн болгонд л өгдөг шүү дээ. Сэтгэл санааны мэдээ чамч гисэн байдаг л. Яг тэр үеэрээ яг яавал тэндээс хурдан гардаг юм шиг эсвэл санагддаг байх зүгээр ер нь юу хийдэг вэ? Яг ибн ер нь амар олон дотроо олон донд байдаг хүн шиг байдаг штэ. Гэхдээ яг тийм даун үедээ ганцаараа байхад илүү их ингэж өөртөө анализ хийж ер нь тий бүх юмыг яасан ийснэ боддгол тоо. Аа ганцаараа өөрийгөө сатаар бол хамгийн том юмнууд нь ерөнхийдөө өөрийн гэсэн хоббитэй байх гэж би боддог байхгүй юу? Одоо жишээ нь би өөрөө ингээд дууны үг бичдэг зөө юм. Аа. Тийм. Тийм. Тийм, дуулдаг. Тийм, юмнууд нэр дуулдаг гэж. Тийм, тийм. Нэг юм надад чаас сонсч байна уу? За. Тийм, гэх мэтчлээ. Ерөнхийдөө өөрийнхөө яг хоббигоор ганцаараа байхдаа амар хурдан тиймэрхүү даун байдлаас гардаг. Ер нь сатаардаг гэсэн өөр өөртөө тулж. Аа. Гү трийг улам мөөгшүүлээ яахыг боддгоо штэ. Тий, тий. Эсвэл н одоо ингээл найз нөхдөг олоолаа, олон дунд авчаал ингээл гомдолч одоо дотор хамаг юм гаргадаг юм уу? Би тийм төглийн хүн биш байхгүй байна. Тий. Тэгээ манай миний эргэн тойрны найзууч гэсэн чи ингээд яа бид нарт ганц удаа ингээд амир тий ийм хэцүү ээ. Нэгэч. Тий, ингэдэггүй юм гэж бүр асуудаг заа. Миний бүр багын найзууд. Анханасаа л тгий гэж боддгоо байсан.
ер нь их амар дургуу. Яг тэгэхээр өөр өөрийгөө гоё ингээд одоо тайвшруулч чаддаг болохоор ч юм уу. Одоо чинь хохирогчийн сэтгүүл байхгүй шүү. Байхгүй тийм. Тийм бай, тийм. Миний хайд жар, өөрөх нь хайд жар, өөрөх нь хариуцлагын асуудал гэж боддог юм байна шүү. Би бол яг янзан бүрэл би гутралаас хэрхэн гарах вэ гэдэг бичлэг хийжсэн тэр юм асуусан. Миний YouTube channel-аас үзэрэй. Тэгээд яг ер нь бол янзан бүрээр гарч үзчихсэн. Тасгал масгал хийж, жимдээ хийж, хөлсө гаргаж бас гаргана. Эсвэл гэтээ одоо сүүлийн үед хамгийн миний хувьд баталгаажаад байгаа арга нь болохоор би ингээд мейкап артист шүү дээ. Нүрээ бүр ингээд тасралтлан бодож байна. Нэг амар хэцүү үе байсан ч гэсэн ингээд нүрээ амар гоё бодчихгоо тэгээд юу зүбх юм зүгээр ч юм шиг. Тэгээд би одоо амар гоё царайгаа мохоо олгоод тэгээд 150k-га ингээд урсгаад уйлаад байлтай нь шүү. Тэгээд ингээд гоё байж. Тэгээд зүгээр болчихсон болохоор уйлж болохгүй байна гэдэг шиг. Тэгээд ингээд хувцас буурхан ингээд нүр ингээд ийм гоё хачин тэгээд ингээд цаанаас л гоё болчихдээ юм тэгээд. Аха. Нүрээ боддог. Би энэ бол амар easy шийдчихсэн шүү дээ. Би ч бас угаасаа ингээд хүн амтнд ингээд зовлон бол ярьдаг байхгүй. Аа тэгээд хүмүүс амар их зовлон ярьдаг. Тэгээд би бас тэр тийм зовлон бол ярьдаг. Зүгээр надаа ингээд сэтгэл хөдлөл чинь нэг хэцүү юм уу байх юм бол би тэгж боддог байхгүй. За ингээд надаас ингээд бүр амар одоо тий. Одоо эмлэгт ч юм уу одоо хоногоо тоолоод ч юм уу тий. Тахир дутуу ч юм уу. Эсвэл гэр оронгүй ч их хоолгүй хүмүүс ийм өчнө хүн байхад би одоо ингээд надаа ингээд бүхэн байгаад би яагаад ингээд сэтгэл гутралд ороод ингэж гонж гонх хэстэй ингэж боддог. Кодвал тэгэл болчихсон. Яг тэр үедээ гап болохоор нэг стакан тараг хийгээд трийг уучаад ингэж ёроолын нүрдэлт долоогаад тэгээд айгүй сэтгэл санаа айгүй гоё тайшгүй. Түүний хилдэг хэрэг хэсэг бол тийм байсан шүү дээ. Жохон ганцаараа ямархгүй л ирэнгүүд. Хилнэр ингэж амарна үү юм уу? Хилэн нэр ингээс амарна үү гэдэг. Ганцхан ганцхан. Ачи бүр нүдний шилээ арчин шүү дээ. Шилээ арчин. Бүр ингээч юу? Гүй тий тэрүүгээр алдчихсан шүү дээ. Ямар габи нөө? Кунфу габи юу? Тэгээд ингэсэн. Кунфу хилний кунфу юу? Нөө нэг газирауга габи. Газирауга габи юу? Тэр өөрөө гонж байгаа юм. Тийм яриа бод нэгс гарсан шүү. Чи ч найз чиг юм шиг. За за. Тэр даав нь болохоор яад юм. Тэр даав нь болохоор яад юм. Би ер нь даав нь болохоор алкохол л баг тэр л. Алкохол дасан уу гэж. Тэрэн дээр гэхдээ бүр яг хэлчих. Өнөөдөр ч гэсэн би нэг пост хийжсэн. Гэхдээ яг тийм үеэрээ дуртай юм аа хийн. За тэгээд ер нь би ер нь нэг тийм амар төрлийн юм. Эл ер нь би нэг юм бод санд үз. Зүгээр яг хуу би өмнө нь ярьжсэн. Миний Facebook постн дээр одоо нэг апитай адилхан хүн донтдсан байна гэх. Нэг юм мемо юм шиг би пост хийж байгаа юм нэ. Манай дүүрэл хийжсэн аах. Та нэг сонь өөртэй гэдэг юм. Яг үндэ би тийм хүн биш. Дуртай юм аа юм, кино үзэн, тоглоом тоглоно, эсвэл гарна спортоор хичээлүүл хичээлнэ. Тэрнээс би тэгэл би амар хэцүү байна гэж ингээл эсвэл хүн ингээл би амар ингэж чинь гэдэг юус тийм бол юу хийдэг шүү дээ. Тэгээ яг ярмаар байгаа юм аа тэгэл даа би зүг зүгөрл хэр чинь ари нэг оч гэд бол зэрэг тэгдэй гэл тэгэл болоо. Тэгээ зүгээр хоп базаал өнгөрөөс баяр нь тэгш яа тээ. Э тийм нэг хэцүү мэцүү нэг тийм юм бол над нэг байдг юм дөө. Та яа дээ. Чи минийх үү? Гэхдээ тэгэл өдөр тутам л асуудал янз бүр мэдээж угаасаа байгаа шүү. Ялангуяа Монголд бол бизнес хийх гэдэг бол тэр чигээр угаасаа ерөөхдөө асуудал шүү дээ. Яг гоо ер нь хамгийн гол юм тухайн нөгөө нөхцөл байдал гэдэг юм уу юмнуудаа мартагнах нь хамгийн илүү амар юм шүү дээ. Тэгэл гэр бүлтэйгээ байх нь хамгийн амар. Хүүхдтэйгээ гэр бүлтэйгээ байх. Тэгэл юм удирдлагаараа л зураг таараа л гэдэг юм эсвэл гэр бүлтэйгээ байх. А өдөр тутам жижиг асуудал бол тэгэл яг фитнес дээр гэдэг юм уу өөрө ганцаараа бас амар гоё. Тэгээ бас амар ерөөхдөө яаж чаргаж юм аа. Тэгэл яадаг болохоор хайрцан гоё. Тэгэхээр яг Монголд бол яг бизнес хийх гэдэг бол ялангуяа бас амар хэцүү. Ялангуяа дижитал бүгдүүлээ нэг амрагийн пост гэдэг жилд 14% инфляци байгаа. Тэгээ 26% нийгмийн даатгалын шимтгэл. Тэгээд нэмэгдсэн үрдгийн албан татвар. Тэгээд одоо зөвхөн амын орлогын албан татвар. Яг ингээд бүр ингээд аваад үзэхэр жинкнээсээ яг судалгаагаар аваад үзэхэр бид нар жилийн 12 сарын 7 сард нь төрд ажиллаад 5 сард нь зөвхөн өрштөд ажилладаг.
Тэгэхээр одоо 5% болгоод яах вэ? 5% дээр бид нар дээр ямар ч ялгаа байхгүй. Ер нь бол ямар ч ялгаа байхгүй. 5% бол нэг талаас зүгээр яах вэ? Би бол зүгээр сонголт өгч байгаа л юу болов гэж бодож. Түүнээс 5% боллоо гэд нөгөө худалдаа авалт хийж байгаа хүмүүсийн хэмжээ юмнууд байгаа. Их авж байгаанууд нь ихийг л авна, бага авж байгаа нь багыгаа л өсгөж авна. А тэгээд эргээд тэрийг хаанаас гаргаж өгөх үү гэдэг асуудал нь бас амар хэцүү бас асуудал л байдаг шүү дээ. Тэр чинь өөрөө тэр чинь асуудал шүү. Аа. Яг нь 5% нэг юунаас илүү нэмэгдсэн үртгийн албаны дотрын хувь шимтгэлийн буцаалтаас илүү яг бодтороо бол нийгмийн даатгалын шимтгэл дээр арай жоохон бодит юм хийх юм бол тэр нь илүү жоохон хүмүүст илүү юутай байх болов уу гэж бодохгүй. Тэгээд ийм асуудал гаргаад л гэдэг юм уу нийгмийн даатгалын шимтгэл дээр гэж ярихаар үүр нэг амар өндөр өгжилтэй өндөр цалинтай газрын нийгмийн даатгалын шимтгэлийн хөвмөвийг авчираад зэрэгцүүлээд бид нар энэ хөвийн хажууд хитүү байж байгаа айгүй шүү дээ гэж ерөөхэд ярьдаг. Тэгсээр нэ тэнд нь хитэн төгөрөний цалин авч байгаа л одоо Монголд бол хит авч байгаа. Яг шууд хэлгээд 14% инфляц гэдэг бол бид нар бодлон сая төгрөг өгжсэн цалингаа энэ жил сая 140 мянган төгрөг болглоо гэхэд бодлон жилийн хаал цалин өгч байгаас ялгаагүй болчих. Гэхдээ ялангуяа 19 оны сая төгрөг өнөөдрийн сая төгрөг амар ялгаа. Тийм шүү дээ. Бүр яг 10 яг нь хөл хорионы өмнөх дараагийн сая төгрөгийн ялгааг би бол амар мэдэрсэн. Намайг жоохон бахад бол өө нөгөө боингийн жагаах чинь саятан гэсэн шүү дээ. Гооч. Тийм гэл тийм. Саятан одоо саятан байгаад байгаа гэдэг. Одоо баг яг нь өмнө болгоо саятан байгаад байна шүү дээ. Тийм саятан байгаад байна. Гэхдээ хамгийн гол нь сая нөөрэ юу ч биш болчих. Тэгэ одоо нөгөө нэг их найд гэдэг юм уу тэр бум метр сонсосоор гад одоо сая төгрөг бол бараг зүгээр л ингээл юм өдөр тутмын юм мөнгө олц юм шиг болчихж байна. Гэхдээ нэрээ тийм 19 одоо ингээд би яг зүгээр нэг сарын хэрэглэг анзаархаар сая төгрөгийг ингээд сард өөртөө тооцоолгодож амар хэм. Тэгэ сая чинь дундад цалин бол биш үстэ тий. Дундад цалин чинь дундад цалин сая сүүлд судалгаагаар болохоор сая 700 өдөр гэдэг дундад цалингийн яг сэрэндээ хүрч байгаа юм чи хаврал хүрч байгаа үггүй бол мэдэхгүй. Тэгээ тэндээс чинь дахиад төрөний нөгөө 26% хувийн 520,000 хөдөлмөрийн үлсний доод хэмжээ 520,000 төгрөг. Тэгвэл хоёр хүний хоёр хамгийн бага цалинтай хүний хөдөлмөрийн үлсний доод хэмжээнд нээс дээгүр стори их нэнэ. Би жоохон даавар болж байгаа юм байна. Ой яг тийм баггүй. Сард сая төгрөг үрдэг 19 хүн жишээ нь ингээд ганцаар амьддаг шүү. Тэнгүүд төр чинь ондор шаавч бод галтай хүрдэг гэсэн баг. Одоо гүү штэ зүгээр сайт үүрэг дангаараа сарын тал биш штэ. Хоёр удаа шаавч. Гөө тийм штэ. Гөө нөгөө метрогийн түрүү яриадаа метрогийн үчи бид нар чинь нөгөө нэг багэр ялгаа одоо нөгөө бит багэр таа дээр тарчиж байгаа штэ. Дандаа тооцоод үлт. Тэр үчи бид нар баг ингээл 10 маруулаа шаавуутахад тооцооны 300 хэдэн мянга 400 мянга зэрэг гардаг штэ. Тэр үлдээ амар мөнгө. Амар өндөр тооцоол гардаг штэ. Тэгээ тэр үед юм байсан. Одоо л яг үндэ 300 хэдэн мянган төгрөг бол яг ингээд баг хоёлаа суугаад айтайхан газар хоол идэхээр орох мөнгө болчихдог. Гэхдээ үнэ тэнгууд зөрүүлээ тэр чинь өөрөө баг хөдөлмөрийн үлсний доод хэмжээнээс нэг жоохон даавар болчихж. Тэгэл нөгөө ингээд дахиад нөгөө нийгмийн гарал юм уу гэх мэт янз бүрээр хэрэгдэх бол. Тэгээ үнэлэмжэн дээр тэнгууд нөгөө хүмүүсийн нөгөө бодол санаа сая төгрөг 2 сая төгрөг их гэдэг юм арилаагүй хүмүүс ус их байгаад нөгөө зүгээр хараад байна шүү дээ. Эм чүгөө яг ойлгохгүй л байгаа даа. Бүр яг зүгээр ингээд цалин өгч байгаа хүмүүс нь. Би бүр даалгадаг, дандаа даалгадаг юм. Ерөөсөө л ингээд одоо тэгээ энэ их халамж юмнэр яа гэж бодож байна. Аа. Одоо яг ингээд энэ их нэг халамж гэдэг. Одоо бид нар дээр тулгарч байгаа хамгийн том асуудал үү? Ажил хийх хүн ер нь болоо. Тогтвортой ажил хийх. Баг цалинтай байна гэдэг. Аха. Тийм цалингийн талаар ерөөхдөө яригдвал яг бас ер нь зөрөн л ёо. Зарим нөгөө ажил олгогч юмнуудыг ажил олгогч юмнууд цалингаас өгөхгүй тохиолдлууд байгаа. Зарим нь өгье гэсэн ч гэсэн тэр хийх хүн байхгүй тохиолдлын зэрэг. Ялангуяа үйлчлэгийн салбар тийм амар хэцүү. Үнэхээр хэцүү. Үйлчлэгийн салбар ч байна. Одоо жишээ манай салбарт ч гэсэн яаж хийх вэ? Аа. Үнэхээр байхгүй. Гэтэл хүн манай салбарч бүр ялангуяа болчлаа л дээ. Хүн болгоно өөрсдийн чанартай. Аа. Харин тийм учраас заавал хөшөө учрлын дор очиад тийм чинь камерын нэрээ суух ямар хэрэгтэй бэ гэж шүү дээ тийм үстэ. Энэ орнд өөртөө юм хийчихсэн хамаг дээр бодоо. Хүмүүс арай ажиллах болох юм би одоо ингээд 3 4 салбартай ажиллаж байна. Тийм тийм би ч гэсэн бүр амар олон салбартай кей бүгдийн нэг шийдэж. Одоо бүгдээ л гэж. Гэхдээ яг манай дээр за ер нь бол үйлчлэгээний салбарын юм бол
яг ингээд одоо үгтэй хүмүүс харахтаа яг нөгөө аюугаар л хардаг байх та. Одоо үгтэй яг хөндлөнгөөс л хардаг байх. Цонхны цанаас л хардаг байх. Чиний NP байлаа гэхэд дэлгүүрт нь ороход энэ одоо үгтэй за 4700 төгрөг бол нөгөө газар нь үйлчлэхний газар ороод үйлчлүүлэхээр тэр 8-9000 төгрөг гэдэг. Тунгууд пүү ба энэ хэмжээний мөнгө хийж ин ямар амар бараг л 5-6000 төгрөг. Гэтэл тэрний цаана яг хідүүн ажиллаж байгаа ямар хэмжээний төрөөс үлж байгаа. Хэрэг нэрс олж хардаг. За нэвтрүүлэг дуусгаж байгаа юм чинь чоко дээр бас нэг би асуучих гэж бодсон. Яа нэгэн л өрцөн юм чи тийм юм зүйл тийм. Тийм. Асуухгүй болохгүй. Одоо ингэ нэг жишээ нь бусад клабтай харьцуулах яг бүгд ихэнх л тийм болчлоо л доо. Гэхдээ ингэ анхны бас нэм олон өрөөтэй клабууд нэг шүү дээ. Одоо тэгээд 2-3 өрөөтэй байна уу? 2 зал. 2 залтай байна. Одоо тэгээд доошоо ахаа нэг болцсон зүйл дээ. Тийм үү? Тэр чинь хамаагүй л тийм. Хамаагүй юм. А тийм үү? А болцсон юм уу? Болцсон юм уу? Уусаа л байна. А тийм үү? Яг нэг л дээ. Өөрөд ихтэй яг клабтай залгаа биш гэхэд бол жоохон хэцүү л болчихно л даа. VIP өрөөнүүд гэхгүй юу? Аа. Яг илүү төрөлцсөн л болчиход байгаа. Чинь одоо ихдээ 9 давхар дээр болохоор коктейл лаунж байгаа. Amigo Drink House гээд 10 давхар дээр болохоор VIP House гээд караоке VIP өрөөнүүд байгаа. Тэгээ 11 давхар дээр Choco Club. Яг зөвхөн онцгойлон Choco Club гэх юм бол 2 залтай. Аа яг хөө мэдээж одоо үгдээ үйлчлүүлэгч ирлээ гэхэд бол одоо үгдээ өөрөөх нь сонголтон дээр одоо тэгэл дахиад B1 дээр Beer Lounge гэдэг юм уу. Яг P1 дээр суурсан газар юмнууд байна. Төрөний хэлдгэр бас арай жоохон зөөлөн градустай хэрэглэрүү алкогоолны үгдээ нэрх сутралхуунда нэг градусын зөөлөн тал руу нэхэх юм бол Beer Lounge гэдэг газар хийж байна. Тэгэд ингээд яавал ялгааны үед мэдээж одоо үгдээ хамааралтай. А гэхдээ нэр нэршил юмнууд нь ингээд арай жоох өөр өөр гэдэг юм байна даа. Аа. За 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 за. За зөв ер нь баг 2 цаг ярьчлаа. Оо, nice content. Андуун яг гацаараа сусрээд л 2 цаг ярьчлаа. Гэхдээ санилтэр Габигаас бас сонсох хэрэгтэй байна. Гэхдээ чоко юуны талаар би бол нэг зүгээр ерөөхдөө мэдчихэе ярьж байгаа. Тэгэхгүй тэнд яг одоо шалгалт ажил түмний заал юу мөний талаар яг клубийн юуны талаар онхан юм уу? Чи би бол баг очдөг бол баг биш тэ ажилдаг байх та. Одоо жишээ чи орой болгон заавал очих шаардлагатай байх уу яаж? Байтлаа. Тэ? Аас. Долоогийн нэг хоёр юм уу? Таксин дээр гомдлоо хүмүүс байна. Чухал өдрөлч. За Габи ялуу нэг 5 такс. Хөөрэй юу? Ивэрэ шти. Тэр хүмүүс энэ үе үед байх ба. Гид бүр нэг баг таньдгүй юм таньд болчихдаг те. Найз чинь талхсаарч байвал мөнгөөр нь худалдаж авч байгаарай. Тэг. Яг яг тэр. Гэхдээ сайн найзууд бол харин хөлөө ороод идэх хөх. Оролцоод оролцоод байхгүй байх шти. Тийм үү. Яг уу. Сайн найзууд бол манай сайн найзууд бол ер нь ихэвчлэн яг уу би оролцоо гэтгэлх бас тэрнээс тэд нар бол тэгж хөсөлтэй байдаг. Дүнгүүд нэг юм танилуд гэдэг чи зүгээр ашиглах гэсэн. Тий. Өнөөдөр би одоо нэг найз даруулаа юм аа, тагуулаа юм аа гэл. За яг хэр болгонд нь би үгүй гэхгүй л дээ жишээ. За тэгээд тэгээд зарим үед би ч нөгөө юм шалтгаантай уцаа авахгүй байх. Янз бүрийн тохиолдол чи тэнгуү чин тэгэл тэр чин бүр ингээл надад тандаад байгаа юм шиг ингээл пост пост. Аа ямар муухай. Амар юм болตก байсан шүү дээ. Тэрний бас тийм тэг чи гуйлах шүү гуйлах гуйлах би чи бас тэгээд нэг хэд хэд нэг фаст хийснээр хойш бас нэг арай гай. Олон ингээд яг аа ингээд би тийм чи баян байдгүйсэн байдгүйсэн ч шүн залгаад дийг юмс би амар дургүй гэхгүй юу. Харин тиймэр бол зүгээр чат бичээд ингээд би хариулах туу би хариулах боломжтой бол чат нэрээр хариулчихна. А тийм чи тэр их дуу чимээ дээр надтай залгаад надтай ярьсан ч би гэртээ байсан ч угсаа уцаадгүй гэхгүй юу. Гэртээ байсан ч би зүгээр чат бичээд за шин битээ залгаараа гэдэг. Би ажил дээрээс нь тэр их дууч мэнд угаас ярихад айгүй хэцүү гэдэг. Бол зүүдэнгээс такс болчихсан. Аа за очиж ирэх ингээд хэдэн юм байна аа. Ингээд найзаагаа ингээд оруулаад ихэд асуулт болоод шүү. Тийм тий. Ганц хоёр таксын дээр хүртэл асуу. Бас нэг соёл болчиход байгаа юм. Чи би яа би тийч мэнүү байхгүй нэг гэртеэ ч амарч иж болно шүү дээ. Бүр нэг уурал баг хэрүүл гээд байхгүй зарим хүн. Зарим хүнс тийм. Өөд бичиг бүр юм мачуур бүр ирэх хүн болчиход чи нэг такс авчихдаггүй бол охин гээд би нэг бүр тийм ярьж таксчтэй тий. Таксчтэй яа. Тэрүүн бүр алхтаа шүү. Чамаас авч орч чадсан. Оо. Уцаад байгаа. Тэрс нойл мөнгөө шоутгээ бодсон тий. Хөрх охин байгаа шүү дээ ямар ёо. Хөрх охин байгаа шүү дээ.
Тэр нэг үлгэр гармаар ирсэн бол би ихтэлч бас яг одоо гинт гардаг хүмүүс ч бас хараа л. Аха. Тэр үед би одоо байнга одоо тэр хүмүүстэй гарах ч гэж буцаа ингээ хараа сууж ингээ байхгүй шүү дээ. Одоо ингээ эмгэгтэй хүнтэй болцдог шүү дээ би. За ингээ болцож молцоод ингээ нэг орой ингээ дейт мейт игээл янз бүрийн болцдог шүү дээ ингээ. Баг хаал унд ирж байгаа шүү. Би өөрөө тийм дөнгөж ингэдэг хүмүүс нь хоёр хугалт идэж шүү. Хуваах хэвээр 50-50 эсвэл эргэтэн даах хэвээр эсвэл аль нэг үүтэй болцоод таж гэдэг юм. Тэгээд энэ дэр чи ач холбогдол өгдөг. Гүйс надад нэг хэсэг л өгдөг шүү. Би ер нь бол нэг эргэтэн даацсан юм байна. Барин тийм уулын тийм биз дээ тийм. Тэр чинь тэгээд таалагдсан таалагдаг өрч юм. Аха. Бас нэг эргэтэн таалагдаагүй бол яах вэ? Гэтэ тэр нь хамаагүй ээ. Талддаг үнтэй уулзчихсан уу? Уулзчихсан шүү дээ. Нэг охин. Тийм. 2-3 сар чагтгэв. Баг 3 сар гэж баг цаг өгдөө. Өмшиг цаг хугацаа гарсан байх. За. 3 сар дайчгүй заяа. За. А тийм ч нэггүй чинь уулц юм бол зихгүй биш тийм нэг. А чи уулц гэхгүй юм уу? Уулц юм бол зихгүй. Чи ер нь уулц гэдэггүй те. Тэгж бодрохгүй. За тэгсэн чи яасан? Яа нэг уулц. А чи нэг уулц гэхгүй 3 сар битсэн гэхээр чи угаасаа л энэ нэг ч од биш те л гэж бодчихсон. Гэхдээ яг зөвөр зүгээр дайч уу тэрнээс би тэгж амар тэгж. Яг хөө тэр 3 сард нэг ууж муугаагүй л. Уулц гэсэн. Чи яасан? Би өөр төр юм бичээд тэгээ. Аха. Тэгээ тэгсэн нэг өдөр уулц ихлээр аазаа тэгээ тэгээ. Тэгсэн чи. Тэр нэг газар очдог байхгүй. Хаал. Тэгсэн чи нүгэд чи. Ямар газар болчихсон? Ирсэн гэхгүй. Ямар газар болчихсон? Нэг таам чи. Аа. Ирсэн гэхгүй. Олтгүй. Нэг нэг санаа болсон зөө тэр зурган дээр аа нэг байтаа чи би аамаатай чи жоохон юм дий нэг мираалаг доо. Яаж болсон? Яа. Зураг мурга битээ бага амжилт авах гэдэг. Намайг хараад юм бичээ шүү дээ тэр. Аа. Аа. Би тэгээ за энэ ч одоо арайч биш үү? Яаж ирэх вэ? Одоо ирчүүд төрлт юм болсон билүү дээ зурм үү. Тэгэл араас нь ороод би үргэлэл хийдэг байхгүй юу? Оо, үгүй. Нагаа би ч SOS гэж хадгалаа. Үргэлэл яаж хийдэ? Соо. Наа ч ороод ярьлаа. Чи одоо хийдэг юм яаж байна? Тэгэл та ер сайн байх гэж байна. Айхгүй. Хүн сошиалдоо ямар зураг хийнэ үү тэгээд өөрөх нь асуудал. Тэгэхээр жоохон баримжаатай болсон дээ. Лөөр, лөөр, лөөр гэж бодож байна. Өөр хүний зураг хийсэн байгаа байхгүй юу? Өөрөө. Өөрөө биш ээ. Өөрөө зураг хийчихсэн байгаа юу? Аа. Өөрөөсөө. Монголч юм дээ. Өөртөө жоохон төгөөлэй л дээ. Тэр нэрээ бас жоохон учиртай байхгүй бол бас нэг жоохон яг фильтр мэлтертэй зураг байсан бол бас нэг анзааны нэг төгөөлэй. Тэгэхгүй шал өөр хүний өөрөөсөө шүүх юм суу. Гэхдээ ийм кейстэй хүн амар гоо. Яна боломжтой байхгүй хүний наймаа энэ төр өссөн юм шүү дээ. Намаг ч тэр наймаа. Эрэгтэй хүн жишээ нь тийм аав зурнаас өөр байх уу? Байга шүү дээ. Байна уу? Мм. Одоо бүр амар болсон. Одоо бүр гайхлаа өөдөө. Хүн энэ ч гэдэг гүзээ мүзээ гэдэг. Бүр ингэ амар томтой ингээд амар өндөр мөндөр залуугийн зураг мөр харал энэ тийм дугаасаа царийг нь хараа тань нь шүү дээ. Өө тэр гараа байна гэж харангуй. Чичгэн харамар цаа яа бүр амар цаа яа тэр бүр аа их хэл харамар цаа яа шүү дээ аа бас тийм ч хот таа би нэр тэлхиад те чичгэг юу чич уулц юм чичгэг хаа оо ихтэй хүмүүс би нэг тийг зүрдгүү байх гэж байна зүрх юм яг одоо байна байна одоо фильтр мэлтер одоо цаадаж байгаа юм аа гоё тийм нэг зураг янзлаг апл сурцсан залуучууд аюултай 3 жилийн өмнө өөр байсан 3 жилийн өмнө өөр байсан одоо бол бүр улам л амар болж байгаа юм Нүрэ бодож энэ төр болно шүү дээ. Гэтэ зүгээр л өөр зураг тавихад байл та. Гэтэл яг. Ямар амар юм бэ? Аа. Өнөөдөр нэвтрүүлгийн сэдв ямар амар. Ингээ гоё фи. Бидний гэр фильтр гоо бичдэг бичдэг дээр дээр зураг дээр шүү дээ бичдэг бичдэг. Би харж хот биш шүү. Оо, тэр гайхгүй. Айгу унаах байна. Хаач юм очиж хараа. Нүг залууч учраас бүр апаар заяо. Бичлэгээ янзалдаг болсон байна бүр. Тураагаад ингээч мэддэг. Карамера тавьж байгаа тий. Зүгээр юм бүдүүн гидтэй байсан чинь 6 болчин болчин бичлэгэндээ штэ. Тэр ч өөртөө биш штэ. Бүр амар байна штэ. Одоо ирээдүйд тэр нь бүр ялгагдахгүй болно штэ тий. Бүр ингээд янзлцсан мэддэхгүй болно штэ. Аа нөөрэ яг тийм үүтэ болж байна. Яг үнэ. Catfish. Бидний хувьд зөндөл тийм тохиолдож штэ. Яг төстөл юм бэ.
Гэтэ би ч бас бичлэг амт юм байна. Бичлэгээс хүмүүс яг тавьж байгаа байхгүй юу? Үзчих яах вэ? Би бүр нэг баг цаг маг тэгээд ингээд явъя гэж хэлж чадахгүй суулчихсан шүү дээ. Тэгээд би бүр ингээд цай аваа уугаад ингээд суугаад тэгээд яриа л хаа. За яаж хүнээс мөрөх вэ гэдэг бичлэг хийх юм байна. Тэгээд сүйдээ бас би бас юм яриад байгаа байхгүй юу? Тэгээд тэгдэн шүү гэдэг шүү. За за. А цай цай таасуул. За юу нэг болчлоо та. Тэгэл. За за гэснээ. Машин тавьчих юм уу? Байд. А тийм ээ гэчих юм аа. Тэнгүүд. Хааш яваа? Тэдэ буулгаад гэчих юм. Бас буулгаж гэчих. Аа, бас тэрийг. За яг хөөс джентльмен байх хэрэгтэй хаа. Тэрийг джентльмен л үгээл оруулах. Шууд бас шууд игнордж болохгүй. Тэгээ бас жоохон соёлтой. Хүн чанар ингээд соёл хүмүүжил залгаагаад байгаа юм шиг. Торгуу болсон наач энэ юм. Зүгээр яах юм бэ? Номогоос авсан юм шиг болчих. Тэ? Тэ. Тороо аваагүй хэрэгцээ юм аа. Нөгөө менежер. За за нэвтрүүлэг мөний энэ төрөл өндөлжээд. Өндөр нь торг байсан учраас өөр тард ийцэн. Камер унтрахаар бэлгэв нүгэ. Бэлгэв юм уу? Бэлгэв юм уу? Оо. Бэлгэв юм уу? Бэлгэв. Тэгвэл өнөөдрийн маань нэвтрүүлэг юм тэгчээр зум ун ажиллаа. Genesis ажиллаа, Tafl ажиллаа. Тэгээд маш их баярлалаа. Өндрийн ажилтг. Түрүүлэг маань энэ төрөлд өндөрлж байна. Тэгээд урилга хүлээж авсан та бүхэнд бас маш их баярлалаа гэдэг яа. Бас нэг зүйл хэлэхээр намагийн нэвтрүүлэгтээ эмхтэй хүмүүс хараа хүмүүс жоохон буруугаар ойлгоод байдаг. Ер нь тийм юм бол надад бол байдгүй шүү. Би амьдралдаа гэж үзээгүү. Зүгээр. Ми чатыг, Twitter-ийн чатыг уншмаар байл надад хүмүүс явуулаараа би явуул. Зүг ойлгоороо. Эсвэл зарим нэг хүн ингээд урилгастай байна гэдэг өөрхөр бас тэр хүмүүс нь буруу ойлгодог тохиол бас байдгийн юм шиг байлээ. Зүгээр ойлгосон. Тийм бас байдгүй шүү. Ажил амьдралаас ялах хэрэгтэй хүмүүс маш баярлалаа баяртай.